Сайн байцгаана уу? Хэсүүхэй байна. Подкастын маань 2 дугаар та бүгдийн сонирхох тохиол бэлэн болсон байна. Энэ дугаараа би бэлгийн цонх буюу LGBT хүмүүсийн эрхийн асуудал зориулахаа шийдсэн. За тэгээ энийхэн хүрээнд LGBT болон хүний эрхийн чиглэлээр ажиллаж байсан энэ асуудлууд анхаарал хандуулдаг туршлагатай 4 хүнийг урьж ярилцсан. За тэгээд яагаад подкастынхаа энэ дугаараа бэлгийн цонх буюу LGBT гэсэн сэдвээр хийх болсон бэ гэдгийг би товчхон тайлбарлая гэж бодож байна. Ерөнхийдөө бол 2 шалтгаан байнамаа. За нэгдүгээр би подкастын хүрээнд тэр болон хүмүүсийн яриад байдаггүй эсвэл ярихаас зайлсхийдэгч эргээд хүмүүсийн амьдрал шийдвэр гаргах үйл явцад чухлаар нөлөөлж байдаг тийм сэдвийг сонгоод тэрнийхэн хүрээнд бол сонирхолтой диалог өнүүлэхийг зорж байгаа. За хоёр дахь шалтгаан нь бол илүү миний хувийн сонирхол ертөнцийн үзүүлэлттэй холбоотой. Юу гэхээр би өөрөө LGBT хүмүүсийн эрхийн асуудалд анхаарал хандуулж энэ талаар жил бодлоо ямагт нээлттэй илэрхийлж за тэрнийхэн хүрээнд LGBT хүмүүсийн талаарх буруу ойлголт, айдас, үдсийн ядалтыг өөрийнхөө хэмжээнд өөрчлөхийг хүсдэг нэгэн. За тэгэхээр ийм хоёр үндсэн шалтгаан байнамаа. За бид тавын хувьд бол LGBT гэсэн товчсон үгийн утгаас эхлээд бэлгийн шиг баримжаа, хүйсийн баримжаа илэрхийлэл гэж юу болох LGBT хүмүүс тэдний амьдралтай холбоотой ямар буруу ойлголтууд байдаг. За манай Монголын нөхцөлд LGBT хүмүүсийн тохиолдолд ямар асуудал бэрхшээл байна гэх мэт нэлийн өргөн хүрээнд бол ярилцсан байгаа. За та бүхэн подкастын 20 дугаарыг хүлээн авна уу? За та бүгд хүлцэн ирсэнд баярлалаа. Цаг гаргаад тэгээд мэдээж та хэд өөрсдийгөө бас танилцуулчих. Тэгээд цаашаа бүгдээ ярилцаа явъя. За намайг чин зэрэг гэдэг. Одоо хэлэх нь болохоор 9 настай. Тэгээд яг 2009 оноос илүү яг иргэн нийгэмд сайн дурын ажлыг хүний эрхийн чиглэлээр сайн дурын ажлаа судлаад суралцсан явж байгаа. Тэгээ одоо Монголын залуучдын эрсдэлд ерхий зохицуулагчаар ажилладаг юм байна. За өнөөдрийн подкастт бас оролцож байгаа нэг ярилцагч гэх юм уу байна. Тогтоон. Тэгээд тогтооны хувьд болохоор сэтгэл судлаач мэргэжлээ. Тэгэхээр энэ дээрээс бас магадгүй урдны 6-7 жилийн хугацаанд хөрөнгөлүүлсэн туршлага, ярилцсан зүйл, олж харсан зүйлүүд тэр бүх зүйлүүд бас хуваалцахаар ирсэн байна. Ганараа гэдэг LGBT үүсгэн байгуулагчдын нэг LGBT эрхийн хөтөлбөрийн эрхийн хөтөлбөрийн утгаар нь яг одоо Монголд үүсгэсэн хүмүүсийн анхдагчнда. За намайг Жак гэдэг. Тэгээд энэ чиглэлтэй LGBT хөндлөлтийн хөтөлбөртөөр ажилладаг. За тэгэхээр ийм хүмүүс өнөөдөр бас ярилцаар ирсэн байгаа. Тэгэхээр би болохоор хамгийн ихэнд яг нэр томьёон дээр тогтоод цаашаа гэж бодож байна те. Яг ямар нэг томьёо бид нэр зарим нэг томьёо бол үүдийн хоцрогдсон буруу төлөвлөмж тийм зүйндээ ашиглагдаж байгаа. Тэгэхээр яг тэрэн дээр би яг нэгдсэн байр суурин дээр би болгоод тэгээд цаашаа гэж бодож байна. За тэгэхээр энэ дээр Жак татуулга хийх үү? Гэхдээ яг ерөнхийдөө янз бүрийн лүг, янз бүрийн түүхэнд, янз бүрийн түүхэн цаг үед ч юм уу тухайн нийгмийнхаа хөгжил, тэгээд ойлголт тэрнийхээ дагуу ер нь бол яг ямар үг хэрэгэлдсэн гэдэг нь юм тодорхой байдаг шүү дээ. Тэгээд яг Монголын нөхцөл байдлыг ярих юм бол LGBT хүмүүсийг ерөнхийдөө нэг өгөгдсөн хүйсийн хэм хэмжээнээс хэтэрдэг, давдаг өгөгдсөн зүйлээс дандаа давсан байдаг утгаар нь жишээл хооцсон гэдэг үгээр хэрэгэлдэгсэн. Боломжлоор. Гэтэл энэ үгийг бол жишээлбэл бид нар ерөөсөө социализмын үед маш сөргөөр хэрэгэлдэг байсан. Манай эмээ өвөө тэр одоо ээж аав ч юм уу хэрэглэхдээ маш сөргөөр хэрэгэлдэг. Дандаа доромжлол утгаар хэрэгэлдэг байсан учраас жишээлбэл яг эмээ өвөдө загнуулжсэн LGBT хүмүүс бол жишээ нь хизээж хооцсон гэж боддог төгсөхгүй. Тийм. Хооцсон гэдэг үг байна. За дээрээс нь социализмын үед угаасаа ойлгомжтой латин гаралтай homosexual гэдэг яг үгийг бид нар орсоор галилаад homosexual гэж хэрэгэлдэг байсан. Тэгээд эргээл нөгөө л одоо юу гэдэг түүхэн үйл явц маань ямар байсан те 60-аад оноос хойш ер нь манай Монголд чинь
ижил хүсний бэлгийн баримжаа эрүүгийн гэмт хэрэгч гэж үзэх, дээрэс нь сэтгцийн өвчин гэж үзэх ингээд нэлээд том улс төрийн үйл явц явагдсан шүү дээ 60-аад онд бол тийм. 60 онд бол ерөнхийдөө хуучин зөвлөлт холбоот улсын эрүүгийн хууль шинжлэгдсэн байдیں۔ Тэгээд тэрнээс хойш 1 жилийн дараа бол яг Монгол улсын бүх найрамдах Монгол ард улсын эрүүгийн хууль нь бас шинжлэгдсэн байдیں۔ Тэгээд энэ дээр бол анх удаа манай Монголын төвхөнд бол ер нь бол яг ижил хүсний бэлгийн чиг баримжаа, дээрэс нь ложлоо эрэгтэй хүнтэйгээ одоо бэлгийн харилцаанд орохыг бол одоо гэмт хэрэг гэж үзсэн ийм зүйл болж исэн. Тэгэхээр яг түүхэн үүднээс аваад үзвэл ийм сонирхолтой юмнууд бий. Гэтээ ямар ч гэсэн тэр бол хуучин, аркейк, хоцрогдсон зүйлүүд дээрэс нь одоо юу гэдэг хитрхи нөгөө homosexual гэдэг юм маань ч гэсэн хитрхи одоо юу гэдэг шинжлэх ухаанжуулсан хитрхи одоо гэдэг микроскопон дээр тавьсан те доор ингээ харсан юм зүйл учраас эргээд одоо юу гэдэг зүгээр нэг хүний хийндээ хайрлах тэг хүндээ хайрлах хийндээ татагдах дээрээс нь өөрөө мэдрэх энэ мэдрэмжийг хитрхи шинжлэх ухаанжуулж байгаа те ийм нэг тийм үг томьёо гэж үзсэн учраас бид нар ерөнхийдөө homosexual гэдгийг чиргэлэхээ байлсан хооцсон ч гэдэг хэрэгэлдэг. Тэгээ ерөнхийдөө яг нь олон улсын нэр томьёо LGBT гэсэн бэлгийн цонх бүхэлдэн хэрэгэлдэг одоо юу гэдэг хэлдэг нэр томьёо хэрэгэлдэг. За тэгээд тэр дотор нь бол мэдээж хэрэг тэгээд задлаад явчихж байгаа шүү дээ. Эмэгтэй хүмүүс, лесбиан, гей хүмүүс, яг л гей эмэгтэй хүмүүс дээр ч гэсэн юм хэрэгэлдэг. Гэхдээ ерөнхийдөө бол гей, эрэгтэй, за тэгээд бисексуал, эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүд болон трансгендер, интерсекс, за queer questioning ингээл янз бүрийн үг болчдөг. Тэгэхээр яг ерөнхийдөө бол LGBT гэсэн үгийг бид нар хэрэглэх нь зүйтэй гэж үзээд тэр үгийг ер нь гол төр тоглох гэдэг үзэж байгаа л да. Яг одоо яг хүлээн зөвшөөрсөн одоо mainstream томьёо маань бол LGBT үү? Бас дээр нь нэмэгтэй бүгдийг оруулаад явчихж байгаа IQ өөрөөс түүнээс intersex queer гэдэг яг алиугаар нь ер нь бол дийлэх юм явж байгаа гэж болох уу? Ер нь бол LGBT plus гэхээр ерөнхийдөө бүх LGBT хүн ба дээрэс нь intersex дээрэс нь queer гэдэг бүх төрлийн л ер нь бэлгийн цонх бэлгийн чиг баримжааны болон хүсэл баримжааны цонхол ерөнхийдөө LGBT нэмэх гэсэн тодорхойлолтоор аваад үзэж байгаа. Гэхдээ яг энэ дотор нь жоохон invisible буюу харагдахгүй орхиодоо LGBTI гэдэг I нь бол хаягдчихад байгаа юм шиг харагддаг. Гэтэ яг үндсэндээ интерсекс хүмүүсийн асуудал бол бэлгийн чиг баримжаатай холбоотой асуудал биш, хүсэл баримжаатай холбоотой асуудал биш байхгүй. Тэгэхээр яг нийгмийн одоо явцад одоо LGBT хүмүүстэй адилхан маш олон төрлийн ялгарнаа дурхалт ч юм уу те нийгмийн зүгээс сөрөг зүйлтэй учирдаг утгаараа интерсекс хүмүүс яг энэ LGBT эрхийн дискурс ороод явчихж байгаа. Түүнээс бол ерөнхийдөө бол интерсекс хүмүүсийн асуудал бол бүр даже LGBT хүмүүсийнхтэй ерөнхийдөө бол төстэй биш яагаад гэвэл бүр юу гэдэг юм биологийн хромосом дээр үндэслэн одоо юу гэдэг юм бэлгийн хүсийн одоо ялгаатай байдал те хромосомын ялгаатай байдал явагдаж байгаа шүү дээ энэ чинь те гэтэл бол LGBT хүмүүсийн хувьд бол хромосомын ялгаатай байдал байхгүй. Энэ бол зүгээр л хин гэж өөргөө мэдрэх тухай буюу бэлгийн одоо хүсийн баримжаа илэрхийлэх тухай хүнд одоо татагдах буюу бэлгийн чиг баримжааны тухай ийм асуудал болчихдог байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол интерсекс хүмүүсийн асуудал бас жоохон хэцүү л дээ. Гэтэ яг тэгээд нэгэнтээ л яг бэлгийн зөвхтэй адилхан LGBT хүмүүстэй адилхан нийгмийн зүгээс янз бүрийн ялгарлалтад өртдөг утгаараа бид нар бол яг олон улсын хөдөлгөөний хэмжээнд интерсекс хүмүүсийг ерөнхийдөө 10 жилийн өмнөөс юм багтааж эхэлсэн байна. Тэгээд миний дараа бас нэг их одоо хамгийн энгийн төвшин жишээлбэл хүмүүс одоо жишээ нь ижил хүстэй хүмүүсийг сонирхох явдал нь бол одоо чи ингээ харахаар ихтэй аавч ирж байгаа үстэй тий энэ бол одоо натурал биш юм уу тийм их хандлага гэдэг. Тэгэхээр тэр бол яг юу гэдэг product гэдгийг энэ байгаа хүмүүс бүгдээ мэдж байгаа. Гэхдээ зөвхөн миний анзаарсан ингээ агуу олон хүмүүс яг тэр наацхийн асуудал дээр ингээ буруу ойлголттой энэ бол ингээ байгаль чи ингээ байгаль дээр харахаар шуу урт хосороо байгаа ихтэй эмэгтэйгээрээ байгаа байсан ч гэх юм уу те. Тэгээд яг үнэндээ бол агуу олон төрлийн төрөл зүйл амьтад одоо юу гэдэг ижил хүстэй одоо өөрийн
зүйлийн амтнаас сонирхох тийм үзэгдэл ажиллагдсан байдаг гэл. Тэрэн дээр тайлбар өгч байгаа. Одоо юу энэ бол байгаль натурал биш юм аа гэдэг нь бол буруу ойлголт юм аа. Энэ бол харин натурал юм аа. Бид байгалийн бүх амтны төр зүйл бараг шахуу хардаг юм үзэгдэл юм аа гэдэг тийм. Нэг ерөнхийдөө уламжлалын хувьд ч юм уу те өөрийнх нь гэр бүлийн хувьд ямар нэгэн байдлаар ижил хүүсийн хосуудыг харж байгаагүй зөвхөн ээж аваагаа эцэг ихээ эмээ өвгөөгөө харж өсчөөд тэрийг ингээд энэ бол байгалийн хууль байгаль дээр ирэн байх хэрэгтэй гэж ярьдаг нөгөөс нь LGBT хүмүүсийн эсрэг хэрэглэдэг хамгийн том л нэг эсрэг зүйл чинь ингээд тийм бараг зэвсэг болгож хэрэглээд байгаа шүү дээ. Яг өөрөөр хэлбэл одоо би бараг хэдэн 100 зүйл байдгийг ч мартчихжээ. Амттын бараг л 2-300 төрөл бахад тэ зүйлийн амтд бол яг ижил хүүсийн нэг ижил хүүсийн амтантайгаа ямар нэгэн байдлаар харилцаанд ордог л тиймэрхүү үзэгдлүүд байгаад байгаа ш юм ч мөр шинжлэх ухаанч. Тэр яг энэтэй холбоотой зөвөр нөгөө одоо бид нар бол чинь нэг юм нэгц ойлголттой байгаа даа шүү дээ. LGBT гэхлээр ямар утгатай энэ үг болгоно өсөг болгоныхын цаана гэл мэдээд ингэ яриад байгаа. Тэгэхээр магадгүй подкаст сонсож байгаа хүмүүсийн хувьд утгыг мэдэхгүй LGBT гэхээр юу төсөөлөхөж мэдэхгүй ч юм уу те тиймэрхүү бас хүмүүс байгаа л хальтаа. Тэгэхээр нэрс одоо юу гэдэг энэ утгыг нь одоо L нь юу юм чи юу юм те гээд бас тайлбараа бас зөв дэлгэрэнгүй бас хөгжүүлэх зүгээр болов уу гэж бас бодоод байна. Тэгвэл LGBT гэж ярьдаг бидний сайн ярьсан чинь те нэг бэлгийн харилцааны юм ингээ бодох болдог. Гэтэл тэр чинь дотроо ахаал бэлгийн чиг баримжаа, хүүсийн чиг баримжаа гэж өөр өөр байгаа. Тэгээд эдгээр нь юу юм гэдэг дээр зүгээр жирийн магадгүй подкастаа сонсож байгаа хүмүүс бас мэдээлэл байхгүй гэж болно те. Тэгэхээр тэрэн дээр бас тайлбар өгөх зүгээр болов уу гэж боддог юм юу? Гэх үү. Тийм. LGBT хүмүүс ерөнхийдөө цонх гэж яриад байдаг. Ямар зүйлийн цонх хүмүүс вэ гэдэг нь бас тайлбарлахад хоёр төрлийн бүлэг хүмүүсийн цонхыг л нийтэд бэлгийн цонх гэж нэрлэдэг байгаа байхгүй. Нэг нь бэлгийн чиг баримжаа буюу нэг хинд татагдаж хайрлаж дурлж ийн вэ гэдгээрээ л цонх болчиход байгаа нөхөт маань нэгэнд бэлгийн чиг баримжааны цонх. Нөгөөх нь болохоор өөрийнхөө хүүсийг яаж мэдэрч ийн вэ, яаж илэрхийлж байна вэ гэдгээрээ цонх болж байгаа буюу хүүсийн баримжаа илэрхийллийн цонх гэдэг ийм хоёр бүлэг хүмүүсийн цонхыг хэлээд байгаа. За нэг нь болохоор зүрх сэтгэлийн асуудал, нэг нь болохоор өөрийн хүүсийг яаж мэдэрч илэрхийлж байна гэдэг дээр л холбоотой хоёр төрлийн хүмүүсийн цонхыг хэлээд байгаа. Тэгээд ерөнхийдөө шинжлэх ухаан гэдэг чинь буруудахгүй байх. Тэ хүний бэлгийн чиг баримжаа 3 хуваагаад байгаа шүү дээ. Heterosexual буюу нэг эсрэг хүүсийн хүмүүс татагддаг. Тэрийг бид нэр straight гэж нэрлэдэг байна те. Ижил хүүсийн бэлгийн чиг баримжаатай буюу homosexual. Тэрийг бид нэр эрэгтэйг ингээ эмэгтэйг нь lesbian гэж яриад байгаа те. Аль хүүсийн хүмүүс хайртал сэтгэлийн хувьд татагддаг хүмүүсийг болохоор bisexual бэлгийн чиг баримжаатай хүмүүс гэж нэрлэдэг. Транс хүмүүсийн маань хувьд болохоор төрсөн хүүсээс эсрэгээр өөрийгөө мэдэрч байгаа хүмүүсийг хэлээд байгаа байхгүй. Энэ биологийн хүүсээс өөрөөр өөрийгөө мэдэрч илэрхийлж байгаа, нийгэмшиж байгаа тэр хүмүүсийг л трансгендер буюу хүүсийн баримжаа илэрхийлэх юм цааш хэлээд байгаа. Тэгээд энэ хүмүүснүүд автох маань юм да. Тэгээд яг нэг одоо ажиглагддаг бас юмуд байдаг л да. Хүүсийн чиг баримжаа эсвэл бэлгийн чиг баримжаа гэж ярьж байгаа тийм хандлага гэж бас хэлдэггүй. Хэрвээ одоо юу гэдэг бэлгийн чиг хандлага ч гэдэм үү явчихлаа тэрийг өөрчлөх боломжтой гэдэг ихэнх тийм ойлголт ер нь бол хүмүүстэй хөвгт хөрчдөг. Тэгэхээр чиг баримжаа гэж хэлээд байгаагийн цаад утга нь болохоор энэ хүмүүс чинь сая л түрүүний хэлсэнтэй андраг хэлсэн шиг Жак хэлсэнтэй гэл адилхан төрөлхийн юм байгаад байна. Тэрнээс биш энэ чинь сонгооллээ одоо эсвэгийн сая хэлсэнтэй хин матуу цонх гэд хүмүүс матуу дураг үзэж байгаа тэр юмны нэг хэсэг болох гэж өөрийгөө зарлах юм бэ гэдэг шиг тий чиг баримжаа учраас өөрчлөх боломжгүй маа гэдэг бас утгасан нь цаана явааддаг. Яагаад бас хүмүүс хандлага гэдээ яриад байдаг юм бас очтой те. Яасан гэхээр нэг орчуулгын алдаанаас болоод анх бэлгийн чиг хандлагатай явцсан. Тэрнээс хойш амар олон жил ингэж ашигласан учраас хүмүүс одоо л хөвшцэн. Хүмүүс зарим нь ойлгоод сонсоод окей чингүүтээ дахиад нэг зуршлаараа шууд хандлага гэдэг юм байгаа байхгүй те. Тэнгүүд хүмүүс хандлагаа өөрчлөлээ. Зөв хандлага бий болгох тий хандлагыг одоо төлөвшүүлэх уучлаарай. Бэлгийн чиг баримжааг бол ерөөс төлөвшүүлдэг юм байхгүй. Тэр бол ерөөсөө эпигенетик бүр ингээд тийм төрөлхийн зүйл гэдэг. Тэр бас хин цус төрсэн нөө чинза одоо нөө LGBT хүмүүс, гей, лесби хүмүүс гэл ярангуут хамгийн түрүүнд хүмүүс нэг тийм секс боддог юм шиг байна тий. Хоёр эрэгтэй хүмүүс секс хийж ингээл тийм төр зураг бий бол би болохоор
энэ л энэс хамаагүй илүү цаана одоо тийм сэтгэл зүрхний төвшөнд ингээд өөр харилцаа connection бий болж байна тийм. Тэрийг хүмүүс ойлгосоо тэрийг бас үзэж байдаг байхгүй яг тэгэхээр хүмүүс шууд ингээд хамгийн энэ төсөөлөл нэг тийм хоёр эрэгтэй үзэлж байгаа ч юм уу тийм. Хоёр эмэгтэй нэлэрч байгаа тим төв зураг буугаад шиг гэдэг тийм. Энд дээр үз үздэг байх. Тийм. Би энэ за ерөөдөө л нэг хүн төрөлхтний хамгийн дуусч дундаршгүй агуу зүйл чинь хайр шүү дээ тийм. Хайр гэхэр хүмүүсийн нүдэнд юу буудаг вэ гэхээр одоо юу гэдэг гэр бүл аз жаргалтай хамт байгаа хосууд тийм. Ингээл амьдрал сайн сайхан болгон буудагтай. Хайр дурлал гэхээр л ингээл эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хайр дурлалыг ярихаар ингээд хүмүүс баг хамгийн сайн сайхан болгон боддогтай. Ингээл ард нь цэцэг жимс, мод ургаал модноос нь цэцэг жимс дэлгэрж байгаа юм шиг сайн сайхнаар боддог мөртлөө хоёр эрэгтэй хүний хайр, хоёр эмэгтэй хүний хайр гэхээр шал эсрэгээрээ юм мод ургах нь байтах шууд газар хуваагдаж доошоо ороод ингээд булш ухаад муу муухай юм болж байгаа юм шиг бодогдоод байдаг. Уул нь яг сая Жинзагийн хэлдэгчний асуудгийг ижил хүсийн гей хосууд эсвэл лесбийн хосууд гэхээр секс биш хайр дурлал харагдаж байгаа хэвээр хүмүүс бодож байгаа хэвээр тийм. Цаашлаад гэр бүл үр хүүхэд бодож байгаа хэвээр уулна. Тэгтэл одоогийн байдлаар яг тэр болгоныг хаагаад зөвхөн нэг бэлгүүсээс доош бэлгийн амьдрал нь хамгийн түрүүнд авна. Яг гоо эргээд энэ маань яг магадгүй яг түүхтэй холбоотой. Эргээл яг манай Монголын тийм нийгмийн түүх маань яг LGBT хүмүүсийг яг юу гэж үздэг вэ? Социализмын нэг хэдхэн жилтэй нэг за 60 оноос эхэлж 61 оноос эхэлж эрүүгийн хуулиар одоо болох бүтэхгүй тэгээ ганц тоон дээр гэж үзсэн байгаа. Нэг хэдхэн жилийн дотор тэгээ социализмын энэ хугацаанд л бид нар чинь одоо уламжлалаараа магадгүй ингээд нийгмээрээ тэгээ уламжлалт буюу нөгөө нүүдэл чинь нөгөө одоо буу хөргөлтөө энэ нийгэмд чинь хүлээн зөвшөөрдөг байсан зүйлээ гинэдэг хүлээн зөвшөөрөх болсон байна. Тэгэл нөгөө юу гэдэг тэ одоо ижил хүүсдэг хүмүүс ижил хүүсдэн гэдэг үг маань ч гэсэн нэлийн бас хоцрогдсон. Тийм ерөнхийдөө яг LGBT хүмүүсийгээд бодохоор ерөнхийдөө гаж гэсэн үг олж ирдэг тийм. Гаж ерөнхийдөө энэ социализм л одоо юу гэдэг том гавья. Тэгэхээр гаж гэж бодож байгаа юм чинь гаж гэдгийг нь эсрэгцүүлсэн тийм дискурс буюу тэ нийгэмд ойлгосон ойлголт одоохондоо бий болоогүй шүү бас тийм. Гаж гэж бодож байгаа. Тэгээ дээрэс нь одоо юу гэдэг бас л нөгөө тодорхой хэмжээгээр бас одоо юу гэдэг 90-ад он гэдээ гарахад нийгэмд хамгийн харагддаг байсан нэг хоёр хүний дүр зураг гараад гардаг тийм төсөөлөгдөн. Тэр хүмүүс маань бас үнэхээр бас юу гэдэг эрэг төлөөлж чадах уу? Тийм дүр зураг байж чадсан уу юу те? Град ярьж байгаа зүйлс нь хвчлэн юу байсан бэ гэх мэтчлэн зүйл эргээд ерөөсөө LGBT гэхээр энэ чинь болох бүтггүй те ерөөсөө л ингээл бүсчлэнээс доош юм ярьд юм байна. Оо энэ ч угаасаа гаж юм байна гэсэн ийм түүхэн процесс явагдсан байна. Тэгээд яг эсэргүүцүүлээ бодохоор яг эрэгтэй эмэгтэй хоёрсоо байж байгаа. Тэр хоёрын хайр дурлалын талаар ярих хэрэг хинж хизээж тэр хүмүүсийн бэлгийн амьдрал руу орж асуухгүй шүү дээ. Тэгсэн чинь хоёр эрэгтэй гей хосуудын тухай ярих хэрэг хамгийн түрүүн бэлгийн амьдралын сэтгүүл байгаа байхгүй тийм. Яг бол ингээд зэрэгцүүлээд тавихаар энэ хүмүүс хоёулаа л адилхан хосууд адилхан нийгэмдээ дурлаад хайрлаад байгаа тийм. Тэгээ яахаараа хүмүүсийн асууж байгаа асуулт нь ийм хоёр тэнгэр газар шиг ялгаатай байдаг. Түрүүн анаас яасан нөгөө социализмын тэр стхуя мөн одоо бөөмөр үл ярьсан. Би болохоор яг Монголд болохоор ингээд одоо яг оюуны төвшөнд хүмүүс нөлөөлж байгаа зүйлэндээ шашин байдаг тийм. Тэгээд одоо яг буддын шашин хамгийн өргөн тарсан шашин бол буддын. За дээрэс нь бөөмөр. Энэ хоёр дээр болохоор яг миний ойлгож байгаагаар бол яг энэ хоёрын одоо ном scripture текстэн дээр бол яг ингээд одоо LGBT хүмүүс бол эдийн үлтэй хүмүүс ч гэдэм үү энийг хийж байгаа болохгүй гэсэн тийм ил тав тийм байхгүй. Нөгөө талаараа одоо үүдийн шашны том хүмүүс нь гарч ирэл одоо энэ хүмүүс бол хүн биш гэж ярьгүй юм. Тийм их юм хайцангуу гайгүй шахаад байгаа байхгүй. Ажил Америк жишээлбэл одоо яг Христосын шашинд бол ингээл яг номон дээр нь нүгэл гэж бичсэн те тамд яан маань гэл юулаа ямар гомора амар нөгөө Содом гомора гэл тэгэл хууль мөр байсан тэгэл шашны хүмүүс нь гарч ирэл тосоо зайгүй ярьчин тий. Тэгэхээр би болохоор ингээд айгу энэ жоохон хэтрүүлэгтэй тийм өөдрөг дүр зураг болох юм л да. Би болохоор ингээд Монголд л хайцсангүй ингээд нийгэм хүлээж авахд уг нь бол тийм яг оюуны төвшөнд нь ингээд амар хүмүүс ингээд
тийм хүмүүст юм одоо эргэлзээ дилемма төрүүлэх юм байхгүй гэж хараад байгаа байхгүй. Би бол энийг жоохон мэдлэгийн хүртийн хэмжүү байдалтай хүмүүс хангалттай англиар дайлыг өгнөхгүй байна. Би хангалттай хүмүүс нөгөө талаар бас одоо яг нээлттэй өөрийгөө би бол гей хүн би ижил хүсний хүнээс сонирхдаг гэж хэлэхгүй байм уу бас их хараад байгаа. Тийм энэ дээр та энд ямар бодолтой байдаг вэ? Тэрэн дээр зүгээр миний харж байгаа үнцэн болохоор ингэж төдтэй. Мэдээж саяны тэр хүчин зүйлүүдээс нөлөөд байгатай нэгсэндээ илүү нээлттэй болоход ч юм уу хүмүүс мэдээллийг заавсан юм байна гэдэг ингээд уншаад тэр нэг эсрэг үзэхгүйгээр өнгөрөх ч юм уу боломжтой л хэлтэй. Зүгээр хараад байгаа нь социализмын үед бол мэдээж айгу хаалттай байсан гэдэг талаар түрүүнгээ хандраад уртчлаа шүү дээ. Тэрнтэй холбоотойгоор нөгөө манайхан тэр талаар юусоо сүхэж унших ч гэдэм үү мэдээл гаргах ч гэдэм ямар ч тийм боломж болцооны тэр байхгүйсэн. Тэгээ сүүлийн үед яг энэ талаар ингээд яриад эхлэнгүүт ихэнхдээ нөгөө нэг gaаж болохгүй бүтггүй өдр гэдэг категори одоо тийм нөгөө нэг шашхууд нь хамт яваад байсан учраас шууд ингээ айдаг. Нөгөө мэдхгүй юмнаас л ер нь бол хүмүүс айдаг шүү дээ. Судлаад мэдээд ингэчих юм бол за эн чинь нэг юм байна, ингэдэг юм байна. Энэ бол одоо явж ил миний хүүхэд тийм хүнтэй найзлснараа ч гэдэм үү те бэлгийн чиг одоо баримжаанд өөрчлөгдөчихгүй байна гэдэг ч юм. Иймэрхүү нөгөө мэдээлэл байхгүй болоод ирэхлээр байхгүй нь сайн гэдэг шиг шууд эсрэг үздэг болохгүй бүтггүй гэж ярьдаг те. Тиймэрхүү юм ажиглагддаг. Нөгөө талаар болохоор ихэнхдээ нөгөө нэг нийгэмд ч гэдэм үү цацагддаг мэдээлэлээр сүүлийн мэдл ингээл олширчлоо. Олширж байгаа шалтгаан нь энэ хүмүүс чинь ингээд нөгөө тэ бие биенийгаа ингээд уруу татаад байгаа учраас олшроод байна гэж бодоод идэг. А гэтэл эргээд нөгөө нэг ихэнх шилүү социализм үед ийм хүмүүс байгаагүй гэдгийг нотлох юм тэ. Зүгээр тэр нөгөө нийгмийнхаа тэр процесстэй ч юм холбоотойгоор линкдсэн байгаа болохоос шүү дээ бидний дунд аль хэзээний өвөө эмээ болчихсон хэрнээ тийм бэлгийн чиг баримжаатай тэгтээ тэрийг насан туршдаа дотор хадгалчихсан хүмүүс маш олон байгаа гэдэг үгүйсэг харах. Яг тэгэхээр чи судалгаанууд жишээлбэл доор аж ахуйн амын 10%-аас доош нь бол ийм төрдгөө. Тэгээ дээрэс нь зөвхөн хүн төрөлхтөн гэхээсээ илүү амьдтай ч гэсэн ингээл ажиллах ингээд байгалийн л нэг үзэгдэл байгаа шүү дээ. Тэр бас мэдээлэлд аюу хөлөөлөд байх шиг. Ерөөсөө л эднэрийн талаар ингээл яриад ингэчихлээр хүмүүс уруу татагтаад тийм байна гэж бодчихдаг тийм. Тэр энэ нэг юм хөлөөлөд байх шиг. Одоо ингээл аюу болон залуу эсрэг үздэг. Залуучтай ингээл уулзаал ингээл стресс залуучтай уулзаал найсаар би явж байхад бол бид хангад одоо энэ нөгөө юу гэнтэй мэдээлэлгүй байгаа учраас та бүхний магадгүй мэдгүй байх чинь зөв гэдгээрээс би одоо талцаад байгаа байхгүй юу. Тэгэхээр хадвал хангалттай мэдээлэл байгаа байхгүй. Тэгээ яаж ч LGBT гэж ороход LGBT-ийн тий сайт нэр, пэйж хуудсан нэр тэгэл маш олон мэдээлэл байгаа байхгүй юм. Тэгэхээр залуучуудын хандлага юм байгаа шүү. Хайгаад олоод ингээ сэрж хийгээд судлаа гэсэн нэг тийм хүсэл байхгүй юм шүү. А хүсэл байгаа ч гэсэндээ мэдээсэн зарим нь болохоор би стресс байх зарим нэг үед кул харагдах тий. Тэгээ өөр гэж харагдах, гоё гэж харагдах зүйл. Тэгэл тэр нь болохоор яг LGBT хүмүүстэй хамт найзлахаар тэр нэг тийм давуу тал нь өөрт нь давуу тал гэж юм гоё хэмтлээ би өөр гэж аим их өөртөө мэдэрдэг юм суугаад байгаа шүү. Залуучтай ингээд уулзаа яриа явж байгаа. Тэр бас нэг аюул тийм нэг нөлөөлт биш. Жишээ нь хэрвээ би чинзой цаг магадгүй байлаа гэхэд Бата гэдэг аюул сайн найзтай байлаа гэхэд Бата магадгүй Батаны хэлж байгаа л энэ манай магадгүй те би өөрийгөө аим кам аут хийж яхад тэрнээс ичих зүйлэх гэж яах ч юм уу бас ичих зүйлэх юм уу те яа намайг ингээд ботчиход те гэдэг зүйл гаж аа гэтэл би тэр Бата гэдэг хүнээс илүү магадгүй тэр орон зайд өөрийгөө илэрхийлээ өөрийгөө тэр аюулгүй байх орцоо өөрөө бүрдүүлээд магадгүй явчих боломжтой байхгүй. Гэтэл яг л нөгөө нэг евимэн дээр тэрнэстэй хүн юм чиндээ гэдэгтэй адилхан яна чамаагийн гэлж бол эдэр яах бол тоо гэл намайг шууд ингээл амир гэл нөгөө юм аквариум хийгээл би өөрөө камаф тийм байхгүй тийм би өөрөө ингээд чөлөө таван цаг бүдүүлмээр байхгүй. Надад нээлттэй байх эргүүлээ намайг их юм бол би ядч жоохон ч гэсэн мэдээлэлээ тэд бөмбөгдчих ч юм уу те эсвэл яриагаар эдэн гिच боломж байгаа. Тэгэхэд л шууд намайг өө чи яах юм бэ чамаа ингээд хүмүүсгээ харчихна. Тэг надад бас хэцүү юу гэдэг нөгөө юм бас нэг айдас байгаа шүү. Тэгээ миний хэлэх нь болохоор өөрөөр хэлбэл яг нөгөө visibility буюу нөгөө нэг яг төглөө харагдах байдлын нээлттэй байдлаа ингэ дотмог аваад юм байхгүй те. Хүмүүс LGBT gay lesbian юу гэдэг энэ үгийг одоо мэдгүй юм гэж бараг байхгүй те. Утгыг мэдж байгаа мэдгүй бүгд ашиглаад байгаа те. Тэнгүүтээ яг энэ хүмүүс гэж ямар хүн байдгийг гэсэн нэг тийм ямар ч төсөөлөл байхгүй. Зөвхөн кино нөгөө нэг жүжигнэр нэг амираар гаргаж байгаа нэг Монголын уран сайхны кинонууд дээр нэг хошин шиг болгоод байгаа. Тэр байдлаар л ашиглаад нэг нэгнээ доромжлоод инээдэм наргаа хийгээд байгаа болохоос биш
яг LGBT хүмүүс гэж ямар хүмүүс байдаг юм гэдгийг амьдралаараа үзээгүй болохоор те өөрийнхөө найз нөхөд дунд, гэр бүл дунд, ажлын хамт олон дунд LGBT хүмүүс байгаа гэдгийг мэдэхгүй болохоор нэг хар гаргийн шал өөр тэр зөвхөн зурагт радио, зөвхөн Монголын хошин шоу дээр гарч байгаа шиг тийм инээдтэй хүмүүс л гэж ойлгоод байгаа юм да. Түүнээс ингээд яг хүмүүс ингээд нээлттэйгээр би гей хүн, би лесбиан хүн те, би транс хүн гэдэг ингээд хамт ажилладаг хүмүүстэй, гэр бүлтэй, найз нөхөдтэй нээлттэй байдаг гэсэн бол магадгүй хүмүүс чинь те бид нартай л яг адилхан хүмүүс байд юм байна те гэдэг тийм ойлголт илүү их сонь л да. Тэгэхээр энэ дээр бас нэг ийм юм ажиллаад би бас яг энэ LGBT чиглэлээр нэг судалгаа нэлээдэн жил өмнө хийжсэн юм л да. Тэгээ тэр судалгаан дээрээс ямар хариу гаргацсан гэхээр өөрийнх нь ойр дотны хүмүүсээс биш өөр хэнийг хүндлэнгийн хүн LGBT байх юм бол тэр нэг тийм асуудал биш. Тэрний талаар их сонирхдаггүй тий. Тэгэнгүүтлээ өөрийнх нь ойр дотны хүмүүс LGBT байхын тулд байх юм бол тэрийг ёстой жинхэнэ нэг асуудал болгож гаргаж ирээд хайдаг гин гэдэг тэгдэгтэй мэдээллүүдийг хайдаг ч гэдэг юм тий. Илүү их тэрэнд ингээд анхаарал хандуулж эхэлж байгаа нэг тиймэрхүү юм ажиглагдсан байна. Тэгэхээр энийг бас зүгээр юу гэм бидний эргэн тойронд байгаа зүгээр чирийн стрейт гэж хэлээд байгаа тий. Ингийн гэдэг юм тэр хүмүүсийн хувьд тэгж хандж байгаа нас нэг талаараа айгу буруутахад хэцүү юм шиг. Яа тэгэхээр эмэгтэй хүн болгон жирэмсэн болохоос өмнө жирэмслэлтийн шинж тэмдэг гэж интернетээс хайдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр юу гэдэг жирэмсэн болсон хойно л шинж тэмдэг хэрхэн арга хэмжээ авах вэ? Ээж баа хөхөд идэг ном худалдаж авах гэдэг. Тэгэхээр эмпирик нотлохоо байгаа юм байна тий. Тэгэхээр таны хүмүүс нь төлдөг. Тийм тэгэхээр нэг буцаагаад хүн болгон тийм мэдээлэлгүй байна гэдгийг нэг талаас нь ингэж харах юм бол бас уучлж ч юм уу те болмоор юм шиг миний зүгээс л хараад байдаг. Яг нь эсвүүгийн түрүү ярьжсэн зүйл дээр би жоохон бас ингээд аваад ямар юм л да жоохон ярмаар байл да. Ерөнхийдөө яг үнэхээр буддизм маань те бүүм мөргөл маань LGBT хүмүүсээ юу гэж үздэг байсан гэсэн энэ асуудал би ер нь л яг 12 наснаас хойш маш судалсан, өөр ингээд уншсан, бодсон монголчууд ер нь энэ тухай юу гэж боддог байсан бэ гэдэг талаар зөндөө анализ хийсэн. Тэгээд энэ болгоноос би юу харсан бэ гэсэн чинь ерөөсөө л яг юу гэдэг LGBT хүмүүсийн тухай ер нь ямар нэгэн юм байхгүй биш байдаг. Төвдийн хүсдийн харнам бардаа тавтал гэдэг ном дээр байдаг жишээлбэл те юу ч гэхээр зүгээр хүн эрэгтэй хүүс олж төрөх бол хүн эмэгтэй хүүс олж төрөх бол яг төрөл болохоос өмнө юу гэдэг те эхийн хэвлэл рүү орохоос өмнө ямар нэгэн тодорхой зүйл мэддэг байх л те мэдэрдэг байх л те тэгээд тэгсэн чинь магадгүй тодорхой хэмжээгээр юу гэдэг цаанаас өвлийн үрнэ юу гэдэг тэр заавалчгүй мэдэрж байгаа тэр нийгмийн хүүсийн мэдрэмжээс гадна хэлцэн. Эсвэл ээж нь ямар нэгэн байдлаар юу гэдэг кальцин утгалтаа ч юм уу те эсвэл ямар нэгэн байдлаар биологийн хүчин зүйлийг бүтээгүй байвал яг LGBT төрнөл гэсэн юм бичсэн байгаа байхгүй ерөнхийдөө бол. Яа тэгэхээр ерөнхийдөө нөгөө бардаа тоодол дээр хүн үлийнхээ үрээр ямар нэгэн хүүс олж төрдөг гэдэг нь ойлгомжтой болсон. Тэгээд ер нь манай Монголын юу гэдэг заншлаар LGBT хүмүүсийг эмгтэй хүүс гэдэг маань тодорхой хэмжээгээр тэгээд нийгэмшлийн ингээд зөвлөд ингээд тогтсон байгаа шүү дээ. Ийм байх хэвээр тийм эмгтэй бол ийм байдаг. Ерөнхийдөө энэ стереотип буюу хэвшмэл ойлголт байдаг. Гэхдээ үндсэндээ хэвшмэл ойлголтын 60-аас 80% үнэн дээр төгссөн байдаг. Гэхдээ тэр болгоно 100% гэсэн биш тийм. Жишээл эмэгтэй хүн болгоно ингэсгүй тийм. Эмэгтэй хүн болгоно эмэгтэй л байх хэвгүй ч юм. Эмэгтэй хүн болгоно тэгээд юу гэдэг овын зүйл байх хэвгүй ч юм. Эсвэл эрэгтэй хүн болгоно юу гэдэг тийм бүдүү хатуу тийм. Ер нь хэвшмэл ойлголтыг ойлгож байгаа шүү тийм. Тодорхой хэмжээр үнэн дээр суурилсан ч гэсэн тэр нь 100% байх ёсгүй гэсэн зүйл шүү дээ. Энэ бол зөвхөн юу гэдэг эргэн тойронд байгаа орчныг нийгмийг хүнийг бид нар энгийнчилж авч үзэх гэсэн нэг тийм хайрцгууд бий болгочдөг гэсэн шүү дээ. Стереотип гэдэг маань. За anyway, тэгээд бид нар ингээд Монгол уламжлалаар юу гэж боддог байсан бэ гэсэн чинь ерөөсөө л яг LGBT хүмүүсийг хүсийн хэм хэмжээ юу гэдэг эрэгтэй байх, эмэгтэй байх өгдлүүдээс хальцсан л хүмүүс гэж ойлгодог гэсэн. Тэгээд тэр дээр бол угаасаа энэ чинь юу гэдэг хүсийн баримжаа илэрхийлэн ч асуудал багтаа явчихж байна те транс хүмүүсийн асуудал багтаа явчихна, биеийн чи баримжааны ч гэсэн асуудал багтаа явчихж шүү дээ ерөнхийдөө бол те. Юу гэдэг гаднаас нь харахад бол
LGBT хүмүүсийн дотоод нь харахад бол айгүй өөр шүү дээ. Өөрийнхөө хүмүүсийг мэдрэх нөгөөх нь болохоор ч хүмүүстэйгээ татгахдаг юм шал өөр хоёр нэг дотгошоогож ирсэн нөхөн гадагшааж ирсэн зүйл. Гэхдээ зүгээр юу гэдэг cisgender straight хүмүүс харахлаарэ бидний магадгүй нэг зүйлж хараад байдаг те зүгээр хүмүүсийн хэмжинээсээ халж гендер хүмүүс гэж гендер гардаг юм. Тэгээ энийг тэгсэн чинь ерөөсөн манай монголчууд уламжлалтаараа энийг би бол бүр батгтаа бүр бараг хэлж чадна те энэ бол зүгээр л ингээд анализ антропологийн анализ хийж болно. Тэгэл зүгээр нэг ахуйн анализ хийж болох байхгүй те. Соёл гэдэг чинь юу вэ гэсэн чинь ахуй байхгүй ерөнхийдөө бол хэл ба ахуй гэдэг те. Энийгээр аваад үзсэн чинь ерөөсөө л нүүдэлчин ийм микрокосм те микрокосм гэдэг ингээд бүлээрээ амьдардаг ийм микрокосм дотор хинч илүү байдаггүй. Хүн нэмбэл хүнс нэмнэ гэдэг бүр үхтэй ийм арт түмэн байсан гэхээр ямар ч хүнийг бэлгийн чиг баримжаагаар байна. Тэг хүүсийн баримжаа илэрхийлэлээр байна. Одоо юу гэдэг те ямар нэг хүүсийн бэрхшээлээр байна. Ерөөсөө ялгарлалт байсан байна. Яг л нэг микрокосм хүн болгон тодорхой үр гүйцэтгэж чадна те мал аж ахуйгаар амьдарч байхад бол за чи гэртээ суугаад те одоо юу гэдэг те ингээд ашиглалт тэр одоо жишээ явж чаддаг хүн бол те эсвэл явж чаддаг хүн бол ямар ч сан гадаа гараад те нөгөө туулмуулаа хоо те малаад яа эрэгтэй ч эмэгтэй ч сүү цагаа одоо юу гэдэг авах үедээ авчих тэргээ хийж ерөөсөө тэр нөгөө хүүсээр хөдөлмөрийг ерөөсөө ялгадаггүй байсан нэг тийм том юм гараад ирж байгаа юм. Жинхэнэ одоо юу гэдэг labor equality буюу одоо ямар нэгэн хөдөлмөрт илүү үндэс нь тогтдоггүй байсан. Ийм бид нар одоо нүүдлийн малаач ийм соёл иргэншилтэй хүмүүс байж дээрээс хүн болгоныг яг үнэт зүйл гэж үздэг байсан. Ийм арт түмэнд төр хизээч LGBT хүмүүсийг одоо гадуурхах те ялгарлах юм байна. Тэгээ дээрээс нь бид чинь микрокосм гэд үзэлтэй те бүл штэ. Яаж ч өөрийнхөө цусан төрлийн бүлийн хүмүүнийг те чамд ингээд энэ хатуу хөтөн нөхцөлд амьдралаа залгуулах чинь тусалж байгаа энэ хүнийг үүсэх юм. Яагаад энийг те ингэх юм тийм байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө яг энэ одоо юу гэдэг энэ анализээс аваад үзэхэд бол ерөнхийдөө бид нар хизээч тэгж байж байгаагүй дээрс нь бөө мөргөл бол угаасаа ерөнхийдөө бас л LGBT хүмүүс хөвчлэн яагаад LGBT хүмүүсийг ер нь даже хөвчлэн бөө танаар сонгоод 11-2 дууссан сонгоод буюу бэлгийн одоо бойжлынхын насан дээр сонгодог гэсэн гэж байгаа байхгүй. Free spirit тий. Яг тэр нөгөө юу puberty-ийн үед одоо сонгоод тэгээд бүр 10 хэдэн жил одоо бүр том болоход ингээд заагаад ингээд хичээллээд ингээд бэлтгэдэг байсан ба. Тэгээ энэ болохоор яг манай Монголын хувьд ялангуяа энэ нарийн бичигдсэн юм байдаггүй. Гэхдээ Сибирь тэгээ амар мөрний одоо Монгол угсаатай овг аймагуудын дунд Франц, Оросууд, за Германчууд бас хийсэн энэ угсаатны юм нэлээд 20 дугаар зууны ихэнх за 19 дугаар зууны сүүлээр энэ хийж ирсэн ийм судалгаанууд байд юм байлээ. Яг энэ бол Орос дээр жишээ түүнээс санаж гисэн байгаа. Яг юу шаманизм гэдэг бөмбөргөл гэдэг аваад үзэх юм бол ийм судалгаанууд байдаг. Тэгээд ихэвчлэн дандаа тэдгээр нь өөрсдөө одоо LGBT хүмүүс байсан. Байлж таарад байгаа. Яг л эрэгтэй бөө гэрнээ эмэгтэй хувцс өмсөд эмэгтэй одоо нөгөө тэр нөгөө отгийнхоо эмэгтэйчүүдтэй эмэгтэй одоо зам үйл хийгээд хөдөлмөр хийгээ сууж идэг. Эрэгтэй одоо эмэгтэй одоо бөө байлаа гэхэд эмэгтэй төрсөн мөртлөө. Тийм. Эмэгтэй одоо биетэй л гэж ярьж л да. Эмэгтэй биетэй мөртлөө одоо нутгийнхаа тий отгийнхоо ирчүүдтэй хамт ан гуруу хийгээд ингээ явдаг. Хэмчлэн яг ийм нэг бичсэн байдаг байхгүй. Манай Монголын хувьд бол яг энэ нөгөө юу гэдэг угсаасан судалч юм уу антропологч юм тий энэ хөгжөөгүй байсан. Бичигдмэл одоо их сурвалж багтаа учраас энэ тухайд бид нарийн ярьчихгүй гэсэн Монгол угсаатны овг аймгийн одоо Сибирь дэх амар мөрний одоо ингээд монголчууд ч юм уу тий энэ нүгэлчд ингэдэг байсан Монголтой яг ижилхэн байсан байх хэрэгтэй гэсэн ийм бодолд төрж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд үзэх юм бол бид нэр эзэж LGBT хүмүүсийг ингэдэг те ингээ гадуурдаг үзэн яддаг ийм арт хүн байг уламжлалаар байдаг байхгүй. Би энэс чинсээр зарчуудтай ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр чимдээ зарчуудтай харилцаж байгаа яг үйлс ялсан. Тэгэхээр чиний зүгээр ажиллаж байгаа зарчуудын төвшөнд энэ талаарх ойлголт ямар одоо яг дараагийн үеийнхэн гэх юм уу те гол яг нэг
залуучууд манай маад илүү аягүй сайн дурын ажил хийх маш сайн дурын ажил хийдэг маш алдартай байхгүй юу? 15-тай, 16-тай, 17-тай. Тэгэхээр бидний яг манай байгууллага басны соёл болохоор залуучууд сайн дурын ажил хийхээс нөгөө юм хүний эрх нэгдсэн ойлголтой байх гэсэн нэг юм ядаж хагас өдрийн сургалт ч юм уу тэгээ мэдээлэл өгөх юм хэлдэг, ярьдаг. Тэгээд одоо яг би яг зохицуулж байгаа дээрээс нь би өөр хэрэг мэдлээ ашиглаад яг илүү LGBT асуудлаа илүү ярих хүсдэг байхгүй юм л оогдож ярьдаг. Өмнө нь яг яжсан сайн мэдгүй байгаа. Тэгээ ингээд яг залуучууд тэнд байх залуучууд хараад жоох мэдээлэлтэй байгаад би ингээд хүний эрх хэмжээ явуулж байгаа, сайн дурын хийж байгаа. Зүгээр зарим залуучууд яг зөвхөн CV-гээ бүгдийг сайн дурын хийх залуучдын ингээд юм ойлголтын зашил өөр. Тэгээ яг LGBT асуудлаа ярихаар энэ санийх нэг яг LGBT гэх юм бүгд мэдээд байгаа. Тийм нэг юм эхлээд байгаа шүү дээ. Тэгэхээр мэдэн штэ тий байж тий ойлгож штэ. Тэг яг нөгөө нэг ингээл ухаал аваад төнгөчээл ингээл яхгууд нь бол яг энэ нарийн нэрийн асуудлуудыг овын хайдварлын тий бидний юм асуудал юм байна. Чи бусдад адил өөрийгөө илэрхийлэх юм чөлөөт эрэхтэй юм байна гэсэн юмнуудыг бол нэг хайх мэдэхгүй. Тэгээд магадгүй тэнийг мэдэхгүй байгаа учраас LGBT мэднэ гэсэн мөрөө яг ингээд бусдад харилцах тий санаатай байх бусдад мосгоогоор ямар нэгэн бусдыг өөр гэдгээр нэг эго байдалд оруулах үйл айгуу залуучтай болох шийдэх. Тэгэхээр зөвхөн нэг юм мэдэн штэ. Гэхдээ нэг илүү хүн гэдгээс нь харъя. Яг үнэрхийн тий хандлагаар харъя гэсэн ойлголтууд бол байхгүй байгаа нь харагдаад байгаа. Тэгэхээр би энэс үгүй залуучууд илүү нөгөө юмд илүү ингээд хэлэхээр ингээд тэмдэг илүү ингээд дүжлэхээдээ ханддаг, судлаа, аливаа асуулт шийдвэртэй хандъя гэдэг юм яг юм хэвчээгээд хандлага шиг тий эрэмзэл байхгүй байгаа даа айгуу хэлээд байна. Яг нь миний хувьд бол интенд ингээд лекц хийгээд явж байгаад анзаардаг л да. За жишээл 50 хүүхэдтэй анги байлаа гэж үү. Тэгээс 2-3 ангийн нийлүүлээд ингээд сүүлд өнгөрсөн жилийн мөсийн сэтгэл зүйн ангид бараг нэг яасан баха. Яг LGBT эрхийн асуудлаар тэгээд тэрнээс өмнө мөсийн оюутны клубээс бас нэг орж ярилцуулж байсан. Тэгээ ерөнхийдөө яг эхнийх нь болохоор яг LGBT эрх хоёр дахь миний хэлсэн нь болохоор ерөнхийдөө яг хөгжил судалтаар дээр надаас. Гэтэ мэдээж ер нь юу ч ярьсан гэсэн LGBT асуудлаа ингээд яриа явчихдаг. Жишээ юм ч юм уу те. За яг LGBT асуудлаар ингээд яг сэдвчлэн ярьж байхад бол тухайн ангийнхан жишээлбэл за 50 хүүхэд байлаа гэж бодоход магадгүй ихэнх нь аюу тийм эерэг ойлголттой ойлгохыг хүсэж байгаа ч юм уу сонсохыг хүсэж байгаа хүний харцаас харагддаг. Дээрс нь хэрэг хэр сонсч байна. Зарим сонсохгүй байгаа хүмүүс л ингээл 1-2 үгийг сонсон бодоод тэгээд буцаад ингээд доошоо юм хийждэг ч юм те. Тэгээд тэр дотор бол нэг тийм нэг neutral байдлаар за над нэг сонирхолтой юм байна гэдэг ингээд юм хийж байгаа хүмүүс дээрс нь бүр үнэхээр эсэргүүцээд ингэж байгаа хүмүүс бас аюу цөөх. Neutral байгаа хүмүүс цөөхөн үнэхээр эсэргүүцэж байгаа хүмүүс бас аюу цөөхөн тийм. Тэгэхээр миний ойлголтоор бол ер нь нэлээд ялангуяа магадгүй нэгтэй нөгөө мэрэгжлийн үетэй холбоотой гэж магадгүй тийм мэрэгжлийн онцлогтой холбоотой гэж сэтгэл зүйчид учраас мэдээж янз бүрийн хүмүүстэй ажиллах LGBT хүмүүстэй ажиллах гэсэн утгаараа илүү сонссон ч гэж магадгүй. Гэхдээ саяхан бид нар бас ирүүний хууль шинээр сая 7 сарын 1-нд одоо юу яснаас хойш хэрэгжиж эхэлснээс хойш бид нар 100 цагтаа нэрс сурлаа л та. Тэгээд би яг Монголын багш сурагч багш тэгээ манайх 36 жилийн туршлагатай Америкийн прокурор тийм хүний ингээд гадаад шинжээч багш болчиход бид нэг 100 цагтаа нэрс сургаж бас л яг л бүр амар эсвэл үүсэж байгаа хүмүүс маш цөөхөн нэг дундаж нэг тийм neutral хамаатай да хамаагүй дээ яасан ч гэж байгаа хүмүүс нь бас цөөхөн үнэхээр яг ажилт нь хэрэгтэй гэж бодсон ч юм уу нэлийн сонирхсан эргээр хүлээж авсан эргээр interaction хийсэн хүмүүс хамаагүй илүү байсаар байгаа. Тэр чинь хүмүүс ерөнхийдөө ойлгож байна, ойлгох хүсдэг болцсон л гэсэн үг л дээ. Юу яг нөгөө анаас хэлжтэй яг нөгөө одоо патолог нэмэх гэж хараад те энийг имжлэх боломжтой гэх тийм тэгжсэн одоо түүхэн урт хугацаанд явсан тийм түүхэн контекст байгаа. Тэр нь одоо үл ингээд бас тэрний одоо үлдээгдэх юм уу те ингээд бас хүмүүс танд ингээд байгаад идэг гэдэг. Тэрнтэй одоо
Тийм. Ерөнхийдөө LGBT хүмүүсийг имжлэгээл баг 20 дугаар зуугаар тал нь зарцуулагдав тийм. Тэгээ хүн дээр хийж болох бүхэл харгислыг баг хийгээд дууссан гэж хэлж болно л доо. LGBT хүмүүсийн бэлгийн чиг баримжааг өөрчлөх гэж тийм. Цаашдаа хүүсийн баримжаа илэрхийлэл нь өөрчлөх гэж хүн дээр асар олон имчилгээ, туршилт өөр юу гэдгийг те олон харгас зүйлүүдийг хийсэн. Тэгээ энийг бол Монголд бол тэгж имчилэх гэж оролдож ирсэн, те туршилт хийж ирсэн юу бол харцангуй бага те. Гэхдээ ерөнхийдөө түүхийг аваад үзэх юм бол тэнд хангалттай туршлага байгаад байгаа байхгүй юу? Имчилэх гэж оролцсон энэ түүхэн цагуудаас Монголд бол 2000 оноос ахуулаад сэтгцэн эрүүл мэндийн үндэсний хүрээлэн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв бол сэтгцэн өвчин гэж үзэхээ албасаа болцсон тий. Тийм учраас одоо хүртэл ерөнхийдөө ангаах ухааны шинжилгээ ухааны ямар нэгэн салбарууд бол энэ LGBT асуудлыг өвчин гэж үздэг салбар Монголд байхгүй гэж би бол хэлж чадна тий. Ерөнхийдөө яг жоохон шинжилгээ ухаан тэр цэм ангаах ухааны салбарлуу явдаг хүмүүс бол аль үшээ тий энэ асуудлыг бол эмчлэх гэж оролдох хэсгүй. Энэ бол төрөлхийн хүний мөн чанар гэдэг түлэн зөвшөөрч шүү дээ тий. Одоо эмчлэх гээд дараад идэг цөөн бүлэг нөхдүүд бол байна л да. Тэгээ Монголд ч байна. Тэр нь ерөөдөө шашныхан л аваад байна тий. Тэр цэм христийн шашны хүмүүс. Энийг бол нүгэл эмчлэх хэвээр бурхны үгийг дамжуулж эдгээр хүмүүсийг гимнүглээс нь аврах хэвээр. Аврахын тулд бид нар энэ хүмүүст тусалж эмчлэх хэвээр л. Ямар эмчлэгээ саналж байгаа юм? Ерөнхийдөө ихэвчлэн сэтгэл засал, тэгээ сэтгэл зүйч нар нь сүмийн сэтгэл зүйч нар энийг бол эмчлэн гэж 100% эмчлэн энэ хүмүүстэй ганцаарч ажиллана гэдэг. Чом ямар эмчилгээ хийгээд байх нь бид нар цуглаад тийм Монголд бол яг тиймэрхүү л ах шүү. Гэхдээ гадаадд бол жишээлбэл яг одоо маш католик ч юм уу маш ингэ залмаатай орнуудад бол амар үйл ажиллагаа хийдэг шүү дээ. Ерөнхийдөө conversion therapy гэдэг. Тэгээд бэлгийн чиг баримжааг өөрчлөх эмчилгээ гэдэг нь бол ерөнхийдөө яадаг гэсэн чинь хүний одоо маш мэдрэг одоо бие дээрх альсууд дээр ялангуяа одоо юу гэдэг нь бэлэг эрхтэн дээр электрод наагаад шот ер нь бол тийм. Тэгээд өөрийн чинь татагддаг жишээ за би гей залуу те за би гей залуу байлаа гэхэд надад гой залуучдын зураг үзээ тэгээ миний эрхтэн бослоо гэхэд ингээд цахилгаанаар цохилдог те энэ бол зөвхөн ганцхан удаа хийхдэггүй энэ бол маш удаан хугацаанд ингээд хийгдэж одоо ерөнхийдөө бол одоо юу гэдэг нь ер нь бол энэ бол эрүүл шүлтийн нэг хэлбэр гэдэг аль үшээ одоо юу гэдэг нэг цусан байгууллагын эрүүл шүлтийн эсрэг хороо айлж үтцсэн байгаа. Тэгээд conversion therapy клиникуудыг маш олон оронд бол бас хууль бус эрүүл шүлтийн одоо үйл ажиллагаа хийдэг гэсэн утгаар нь бол цагтаагийн газруудаас бол хаадаг болцсон байгаа. Ялангуяа Латин Америкт бол маш их хүнд асуудал болцсон. Африкт ч гэсэн нэлээд ном асуудал. Эргээл нөгөө колоничлогчдын авчирж ирсэн нөгөө залмаатны шиндээ нөгөө өөр шнууд ямар хорхомлтой байдаг гэдгийг л аягүй том жишээ гэж би хардаг л та энийг. Монголд бол одоо юм хэлээр тэр яг conversion therapy тийм аимшигтай юм арай хийхгүй байгаа. Түүнээс бол сэтгэл засал сэтгэл зүйч нар ганцаарч ажиллана гэдэг. Тэр хүмүүс чухам ямар юм хийгээд байна ховс бас ашиглаад байгаа тийм. Яг ямар байдлаар өөрчлөх гэж оролдоод байна гэдэг нь бол нууцлаа байгаа тийм. Тэгвэл би бас одоо яг түгээмэл байдаг буруу ойлголтуудыг одоо юу гэдэг нэрлээд тэрийг яагаад буруу юм бэ гэдгийг тайлбарлах бас зүгээр юм бодож байна. Тэгээ илүү хүмүүстэй ойрхон одоо би яг тэрнээс үүдэлтэйгээр ингээд хүмүүс тийм айдас ч юм уу үлзөвшөөх гадуурхах тийм бас юм байгаа шүү. Тэгэхээр хамгийн одоо түгээмэл юу тийм 5-10 тийм LGBT хүмүүсийн талаарх тийм ямар ойлголт тийм буруу ойлголтууд үлгэр домгууд одоо стереотипүүд байдаг үү тийм тэгээд юм буруу юм бэ яагаад буруу юм бэ гэдгийг бас тайлбарлах зүгээр юм бодож байна. За хамгийн эхлээд ерөнхийдөө бид нар энэ үлгэр домгуудаа яг ярианыхаа хэвцлийг сайн тайлбарлсан л доо ярьсан тийм жишээлбэл хамгийн их яриад байдаг нөгөө хүнийг уруудах гэдэг бас бодлого тийм ингээд LGBT асуудлыг сурчласнараа эсвэл LGBT асуудлыг ярьснараа эсвэл LGBT хүнтэй найзласнараа энэ гурав татагнаа л гэсэн айгүй том буюу бэлгийн чиг баримжаа эсвэл хүйсийн баримжаагаа хүн өөрөө өөрчилж болно гэж боддог гэсэн ийм нэг том үлгэр дом яваад байгаа. Энэ бол бас бодлоо. Тэгээ энэ бол ерөөсөө
юу гэдэг хүн бэлгийн чиг баримжаагаа сонгохон битгийл тий тийм хүмүүсийн баримжаагаа сонгохон битгийл ийм асуудал байдаг. Энэ бол нөгөө биологийн төрөлхийн эпигенетик гэж үздэг юм билээ. Тийм. Тэгэхээр дараагийнх нь айгүй том бас миний зүгээс харагддаг юм. Одоо ялангуяа нэр ламын дээр ч юм уу ойлгох хэрэгтэй юм. LGBT буюу за ялангуяа гей гэл тэгэнгүүт одоо бага насны хүүхдүүдийг өөрөө татдаг гэдэг ойлголт бас их яваад идэг. Тэгэхээр тэр болохоор бага насны хүүхдийг өөрөө татж байгаа тохиолдолд тэр бол педофил буюу яг гаж үзэгдэл рүү ордог байхгүй тийм өвчин гэдэг л үг шууд ордог. Тэгэхээр тэрнтэй айгүй холж идэх. Тэгэхээр нөгөө нэг тэгвэл эрэгтэй нас биеинд хүрсэн хүн эмэгтэй бага наснд хүрсэн охиныг хүчрхийлж байгаа ч гэсэн яг л тэрнтэй ерөөхдөө ижилхэн гэж үнэхдээ ойлгоод тэгэхээр гей гингүүд бага насны эрэгтэй хүүхдийг хүчрхийлдэг гэдэг ч юм уу тийсгүй өөрөө татдаг ч юм уу. Тиймэрхүү ерөөхдөө ойлголт бол гарч ирдэг. Тэгэхээр тийм байхыг үүсэхгүй. Тэгэхээр тэр бол гей гэхээс илүү ахаад өөрөө педофил гэдэг категорид орно гэдэгтээ ингээ халж утгах гэдэг юм бол анзаардаг. Хэрвээ бага насны хүүхдийг урагтаад бол тэр өөрөө бүр педофил өвчин. Энэ бол эрүүгийн гэмт хэрэг шүү. Хүмүүсээ сонсож доохгүй бүр энэ гэмт хэрэгтэй ямар нэгэн байдлаар ийм тохиол гаргасан тохиол тэр хүн бодолтой эрүүгийнхаа хэргийг сонсоод тэр тооны ард цугтараас суун тийм. Өөрөөр хэлэх юм бол нэг жирийн гей буюу эр хүндээ татагдж байгаа тохиолдолд бас биеийн төрсөн эрэгтэй хүндээ л татагдана гэхээс биш бага насны хүүхэд сонирхгүй гэдэг юм аюул санагдах юм. Өөр ч нөгөө нэг юу байдаг шүү дээ. Тийм олшоод байгаа тий олшоод байгаа. LGBT хүмүүс олшоод байна гэд яг үндсэндээ одоо нөгөө нийгэм маань мэдээлэлтэй болох тусмаа хүмүүс LGBT хүмүүс маань өөрсдийнхөө орон зайд илэрхийлж байгаа ихсэж байгаа болохоос ш тоо нэгсэж байгаа юм биш. Тэгэхээр харин хангалттай болох хүмүүс яах юм бэ? Тэр юу бол тийм гэж чамтай нэгдэж байна. Хүмүүс бүгдөө комаути гэж нэлээд амьдралтай л тий. LGBT хүн болгон дээрээ Монгол комаути гэж юм бол айл болгонд тий одоо нөгөө ажлын газар тий жишээ 100 хүнтэй ажлын газар бол юу бүр 10-аад хүн ч юм уу тий. Ерөнхийдөө бол айл болгон гэр бүл болгон LGBT хүн байгаа гэдэг нь харагдах болохоор нэг тийм сайн юм биш болно. Тэгэл тийм. За зүгт нь штэ LGBT хүмүүс бичлээд манай хүү тийм штэ. Манай охин тийм эсвэл манай аав имээ өө. Тийм л байна. Тэгээ нэг өөр нэг бас байдаг шнэ нэг хүмүүс нэг bisexual-ыг нэг аяг ханддаг. Нэг яг төрлийн хүн чанар тий аль алийг хүс харагддаг гэхээс илүү тэгээд хасгуудыгээр тэр их нэртэй байсан тэр нэртэй найзлалтай тэгээд ийм хөдөл өөрөөс сонгосон биш аль нэг сонгож болдгоо юм уу. Тэгээд тэр чинь өмнө найз охинтой байсан шүү дээ. Одоо яагаад найз охинтойгаа өөдцсөн юм уу ч юм уу тий гэдэг нэг хандлага гарч ирдэг. Гэтэл нөгөө bisexual-ыг яг адилхан төрлийн хүн чанарч ойлгохгүй. Дээрээс нь нөгөө нэг дээрээс жишээ нь би за найз охинтой байлаа. Гэтэл миний бич юм яг гей тий. Гэтэл би өөрийгөө хидэд өөрийгөө мэдэрж гин тий. Хидэд мэдэрж өөрийгөө бас илэрхийлж гин тий. Өөрийгөө хөлөмшүүлж гин ихний. Тэгэхээр би би ямарсан тий. Энэ цэцгээ тохиолд ямарсан. Хэцүү байна гэдэг нэг сэтгэл зүйн мэдрэмж аваад шүү тий. Тэгээд боллоо тэгээд нэг тэг би өөрөөр амьдрмаар магадгүй нэг хийхээр яг нэг үйл шиг энэ ингээд диско найз охиноос уйдаад нэг ингээ явчих гэдэг нэг юм бас нэг хандлага л байдаг. Тэгэхээр тэрнээс биш яг би хизээ мэдээж нөгөө дээрэс нь өөрийгөө хизээ хөлөмшөөрч байна. Тэр момент нь яг үгүй. Тэр хэрэг настаж байж болохгүй юу? Тийм социализм үеийг энэ түүхийн үйл явцад бол маш олон LGBT хүмүүс яг өөрийнхөө мөн чанарыг нуугаад хүсэхгүй байсан ч гэсэн эсрэг болсон хүмүүстэй гэрлэл гэр бүл болоод насыг бараал дууссан хүмүүс аяг байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр доон гэсэн бисексуал хүмүүс ч гэсэн байгаа тийм. Яг ерөнхийдөө бас тийм л юм шиг юм л та. Хүмүүс аяг хин талаар ярьдаг тийм. Энд чинь урд нь юм байж байгаа одоо юм яагаад юм ба? Энд чинь одоо сонгоод байгаа юм шүү. Өөрчлөгдөд байгаа юм шүү. Яг үндсэндээ энэ нь бол байсан зүйл нь ил гарсан. Магадгүй одоо юу гэдэг нь өөрийнхөө бисексуал бэлгийн чиг баримжаад хожуу ухаарсан ч юм уу. Эсвэл тэрийг хожуу илэрхийлж эхэлсэн хүмүүсийн асуудал байгаа. За тэгж айгу очих юм дээ. Тэгвэл нэг хамгийн асуудал болоо шүү дээ. Одоо sexual orientation гэхээр мэдээж нь бол чиг баримжаа энэ бол сонголт гэсэн юм орж ирэхгүй тий. Gender identity гэдэг. Тэр болохоор миний үзсэн болохоор ингээд одоо нас явцсан ч юм уу ингээд амьдралынхаа явцад тодорхой хэмжээгээр бас хувь тийм
боломжтой болоо шүү дээ. Өөрчлөлт. Энэ зөв үлдээ. Зүгээр нөгөө илэрхийлэхгүй үгүй юу гэдэг асуудал. Яг транс хүмүүс те одоо би жишээл транс хэрэгтэй юм байна те. Би жишээл шилжилтээс өмнө ерөнхийдөө айгүй олон жил ер нь өөрийгөө нууж авсан. Бүр даже ийм одоо transgender identity байдаг гэдгийг би мэдэхгүй байхдаа л би өөрийгөө л за би яг юу гэдгийг мэдэрч байгаа юм шиг тэрийг илэрхийлж над нэгдүгээр үг байдаггүйсэн ч юм. За өвгтэй болсны дараа би их нэртэй болцсон ингээл те хайр дурлаа ингээл сонгол явж исэн ч юм. Тэгээд дээрээс нь жишээлдээ бүр lesbian gay гэдгийг нарийн мэдэхгүй байх чинь хүмүүсийг дээрээс нь дандраа гэдэг ч бол ерөнхийдөө транс мөштэй гэж толгойн эргүүлэх үгүй. Айгүй олон тийм ингээд ядаргаатай юмнууд байдаг. Тэг яг ерөнхийдөө транс хүмүүс өөрсдөө илэрхийлэх үгүй л байдаг. Тэгээд жишээлбэл би 5 настайдаа өөрийгөө яа юу гэж мэдэрдэг байсан. Тэгээ 10 настайдаа өөрийгөө юу гэж 15 даваар 25 35 40 яг илэрхийлэх үүрэг мэдрээд байгаа байхгүй. Одоо энэ болохоор чи илүү даданталтай харагддаг болсон, сонсогддог болсон гэхээс биш илэрхийлэх үгүй юу гэдэг асуудал байна. Транс хүмүүс. Яг өөрийгөө ойлгож бүр хүлээн зөвшөөрнө гэдэг чинь яг ойлгоно гэсэн үг шүү дээ. Энэ хүмүүс яг LGBT хүмүүс trans ч бай, gay ч бай, бэлгийн чиг баримжаа буюу sexual orientation-ийн хувьд ч бай, хүүсийн баримжаа илэрхийлэх буюу gender identity-ийн хувьд ч бай, энэ хүмүүс өөрийгөө хүлээн зөвшөөрнө гэдэг нь хамгийн том даваа байхгүй да. Төрснөөс хойш ингээл өөрийгөө ялгаатай энэ LGBT олон нийтийн нэг гэдгийг ингэж мэдэх хүртлээ те ингээд хүлээн зөвшөөрөх хүртэл асар олон замыг туулна шүү дээ. Ялгарлан гадуурхалт байна, маш олон хүчирхийллүүд байна те. Энэ болгон явцтай энэ хүмүүс дандаа өөрсдөө өөрчлөх гэж хичээдэг байхгүй те. Хүлээн зөвшөөрч чадахгүй бол те. Магадгүй гэр бүлээсээ шалтгаалаад ч юм уу те. Би магадгүй straight болчих байх те. Би магадгүй transgender байхаа болчих байх ч юм уу те. Иймэрхүү асар олон сэтгэл зүйн хувьд ч юм уу те. Нийгмээс ирж байгаа гэр бүлээс ирж байгаа дарамтуудыг туулж энэ бүгдийг давж гарч штэ. За би ингээд бүрэн өөр transgender хүнтэй эсвэл би гей хүн гэдэг хүлээн зөвшөөрж байгаа тохиолдолд дараагийнхаа хүлээн зөвшөөрснөөр яг өөрөө амьдарч эхэлнэ шүү дээ. Тэгээд транс хүмүүс ч гэсэн яг адилхан энэ бүх алхмуудыг давж гарч штэ. За би транс хүн би өөрөөр амьдармаар байна. Хүссэн шилжилтэнд ормоор байна. Тэ өөрийгөө илэрхийлж нийгэмшиж амьдармаар байна гэдэг шийдвэрийг бас гаргана штэ. Тэрийг гаргах уугүй юу, илэрхийлэх уугүй юу гэдэг л асуудал байгаа болохоос ямар нэгэн байдлаар олон жилийн дараа хувирж өөрчлөгдөж байгаа юм биш үү? Энэ олон жилийн хугацаанд ингээл тэмцэлдэж явсаар агаалтай ингээл ялхарлан гадуурхалтын дарамтуудыг давж гарсны хүчинд л ингээд өөрийгөө илэрхийлж амжаад байгаа байхгүй тий. Тэгээд дээрээс нь давж гарч амьдарч чадахгүй хүмүүс хүртэл байгаад байгаа тийм шүү дээ. Эргэлзээл өөрийгөө транс хүмүүс дотор бол ялангуяа аявих байдаг. Илэрхийлж чадахгүй байгаа ч юм уу тий. Эсвэл илэрхийлчүүл одоо юу гэдэг илэрхийлчлээ гэхэд наацх нь дааврын одоо хүртээмжүү байдлаас болоод жишээл тэр хүмүүс нөгөө юу гэдэг нөгөө би эргэтэн дээр нь одоо юу гэдэг өөрчлөлт гараагүй бол тэр хүнийг транс гэдгийг хүлээж авах уугүй юу гэл аюу том асуудалтай. Гэтэл нөгөө юу гэдэг хүсэл шилжилтэнд орсон ч бай тэ эмийн журмаар хүсэл шилжилтэнд орсон ч байгаагүй ч бай тэр хүн транс гэж өөрийгөө илэрхийлж тэр хүнийг энэ тэгж хүлээж авах хэрэгтэй гэдгийг одоо юу нийгмээр мэдхгүй ч юм уу тэ тэгэл жишээл транс эргэтээ байлаа тэр транс эргэтээ айдентититэй хүн байлаа гэхэд хэрэг одоо юу гэдэг даавар үнэтэй эсвэл Монголд байхгүй яг Монголд бол байгаа гэхдээ амар үнэтэй байгаа. Энийг авчдаггүйгаас болоод тэр хүнийг жишээлбэл чи эмхтэй л шүү дээ гэдэг юм бол тэр хүн бас амар их сэтгэл зүйн асуудал үүсдэг ч юм айгүй том асуудал байдаг. Дээрээс нь транс хүмүүсийн хувьд бол одоо жишээл одоо хүртэл олон улсын өвчин жагсаалт гэж байдаг тийм ICC гэж байдаг. Тэрний одоо юу гэдэг нэг сэтгцэн эмгэг гэл ингээл явж байгаа. Одоо хүртэл тийм. Тэгтээ яг энэ дээр хичнээн транс хүмүүсийн дэлхийн нийтээрээ бид нар хөдөлгөөнөөр энэ дээр шинжилэлт хийгээд энэ нь бол одоо өвчин эмгэг гэхээсээ илүү зөв диагноз өгөх тэгээ энэ диагноз онцлогоо өгсөхийн үндсэн дээр наадах нь одоо дараагийн дааврын эмчилгээнд орох одоо таалан болно гэсэн утгаар ядаж нэг яг эмгэг гэсэн биш зүгээр нөгөө хүйсийн тав үүсэл гэсэн югаар орцсон үлдээсэн байгаа л да. Гэтэ яг одоо Монголд иргэдэж байгаа хуучин ICD 10-ын дагуу бол эмгэг байгаа. Шинээр 11-т бол энэ бол эмгэг биш. Хүсийн тав үүсэл одоо юу гэдэг тэр хүсийн шилжилтэнд орох үйл явцынх нь анхных нь одоо юу гэдэг алхам гэдэг орсон байгаа. Яг шинжлэгдсэн гэсэн 1990 онд дэлхийн эрүүл мэндийн байгууллага жишээл ижил хүсийн бэлгийн чиг баримжаа сэтгцийн хүчнээс хасчихсан байна шүү. 90 онд тийм
Гэтэл нөгөө улс орны хэмжээнд бүр тэр 70 доллараас эхэлсэн явж байсан юм дээ. Гэл ингээл гих мэт чинь олон улсын имийг харах уу гэхээр бид нар хүмүүсийн амьдрал нь бас ингээ хэцүүдээд байна гэдгийг ойлгох ёстой. Хүмүүсийн амьдралын нөхцөл байдал ингээд хоцрогдоод байна гэдгийг ойлгох ёстой. Өөртөө ингээд жишээлбэл улс орн болгондоо хүмүүсийн амьдралын нөхцөл байдлыг сайжруулах гэх юм бол бид нар бүр олон улсын жишээс чинь бүр хамаагүй урт явах ёстой шаардлага гарч ирдэг. Тэгэл яг нэг хүний эрхийн хөдөлгөөн гэдэг маань өөрөө юм лээ. Тэ. Тэгэл хүний эрхийн хөдөлгөөнд орж байгаа хүмүүсийн өөрсдийнх нь бас одоо юу гэдэг нь өөрсдийгөө хайрлах, өөрөөсөө үнэлэх юм үнэлэмж нь хаана гэдэг үлээ тэ. Ялангуяа одоо юу гэдэг цөөн хүмүүсийн LGBT хүмүүсийн тухай ярихад бол бидний байхсгүй, хогшаар тэ эсвэл нэг л болохгүй бүтггүй хүмүүс гэж бидэрт хилээд байгаа тохиолдолд юу яасан гэсэн үнэлэмжтэй, юу яасан гэсэн өөрийнхөө хүндлэл, юу яасан гэсэн өөрсдийнхөө эрхийн төлөө тэмцэх тэ. Ийм л аюулгүй байдал гарсан тэ. Янз бүрийн асуудал үүсдэг л тэ. Ямар ч гэсэн энэ бол зөвхөн Монголын одоо LGBT хүмүүсийн тулгарч байгаа асуудал биш. Маш олон улсад LGBT хүмүүсийн тулгарч байгаа тамга асуудал. Тэгэл яг Аз намын талаад бол бид нар жишээлбэл нэлээд дээгүр явж байгаа LGBT эрхээрээ яагаад гэвэл LGBT төв маань ямар олон жил юу хийчлээ. Энийхэн дагуу одоо тэ хууль эрх зүйн ямар өөрчлөлтүүд гарлаа гэдгээр бид нар бол бахарх цаг ирсэн. Yes, яг хүмүүс яг мэдчихэж бодож тэ биднээс ахис гаргасан. Тавьдуус Аз бас нэлээд ахис гаргасан улсын тандаар явж байгаа. Шинэ нэрүүгийн хуулиар бол одоо ялгалан гадуурх гэдэг маань өөрөө гэмт хэрэг болсон. Анх удаа нэг зядалтаас үүдэлтэй гэмт хэргийг өргөн хэвээр томьёолцсон. Одоо ямар нэгэн байдлаар ингээ Facebook-ийн комментүүд уншаад чахаар энэ хүмүүсийг нэг газар таарах юм бол шоглохоо мэдээ те цохноо зодноо гэдэг юмнууд явж байгаа шүү дээ те. Тэд нар бол одоогийн байдлаар эрүүгийн гэмт хэрэг болохоор л болсон гэсэн үг байхгүй. Ямар нэгэн байдлаар LGBT хүмүүсийг LGBT гэдгээс нь болоод энэ тэнд явж байхад нь шоглох те. Доромжлох, дээрлэх гэдэг маань өөрөө ялгалан гадуурхах гэдэг зүйл ангаар гэмт хэрэг болоод байгаа юм. Ааштай шүү гэдэг. Юм аягүй чухал аваад байгаа тийм. Тэгээд дээр нь бид нар одоо ч тэгшрэх бахлын өдрүүд гэж дэлхийд даяар Pride гэдэг хийдэг бол бид нар тэгшрэх бахлын өдрүүд гэж хийдэг байна Монголд та. 5 дахь жилийн хүмүүс годмон дэлхийд хүмүүсийн эрхийн төлөө жагсаасаа айж нөхгүйгээр хүний эрх гэдэг нь хүндлэж жагсдаг болсон байна те. Залуучууд дэмждэг, оролцдог болсон байна. За хүмүүс нээлттэйгээр өөрсдөө ганц нэгээрээ ч болсон илэрхийлэлийг хэлж гин. За өөр ингээд яриадах юм цаан зөвлөсөн дөө. Хөдөлмөрийн хуулинд одоо хөдөлмөрийн тухай хууль маань бас шинжилгээтэйг нэлийн удаж байгаа шүү дээ 90-ад оны үеэр явагдаад байгаа тийм. Одоо хөдөлмөрийн тухай хуулинд жишээлбэл бэлгийн чиг баримжаа үсийн баримжаа илэрхийлэлээр ялгарлахгүй хөдөлмөрийн харьцаанд гэдэг оруулах тийм саналаа гэж оруулсан. Тэр маань явж байгаа хизээ батлагдах нь үү тийм. Яг юм явагдал дээ. Тэг яг хүний эрхийн бас хөдөлгөөний нэг ийм асуудал байдаг л да. Хууль нь анхдагч юу? Тэ? Нийгэмд өөрчлөлт бий болохын тулд хууль нь анхдагчаар бий болдог. Одоо юу гэдэг хууль нь байжж нийгмийн одоо өөрчлөлт бий болдог юм уу? Эсвэл нийгмийн өөрчлөлт нь бий болчоод тэгээд тэр нь хуулиндаа ингээд аажиж юм уу? Ерөнхийдөө бол манай Монголын хувьд бол яг энэ процесс нь нийлхэн яваад байгаа. Тодорхой хэмжээгээр нөгөө нийгмийн сэтгэхгүй тодорхой хэмжээгээр бас өөрчлөгдсөн учраас хүн юм байна. Хүний эрхийг нийлүүлэх ёстой юм байна. Үүнд бол бэлгийн чиг баримжаа хүсийн баримжаа хамаагүй юм байна. Хүн бол хүн юм байна гэсэн ойлголт яваад байгаа. Нөгөө талаасаа бас нөгөө одоо юу гэдэг нь хууль эрх зүйн шинжилтийг бий болгохын төлөө жишээлбэл LGBT хүмүүс маань ингэж явсан юм уу явц яваад байгаа байхгүй. Барууны орнуудыг харахад бол анхдагч нь түрүүлж бол иргэний болон одоо улс төрийн эрхийн хөдөлгөөнөө 67 оноос хойш маш хүчтэй явагдсан. Дээр үндэслээд хууль нь өөрчлөгдсөн. Манай Монголын хувьд бол яг тодорхой хэмжээгээр бид нэр хөдөлгөөн нэмэр болсон ч гэсэндээ бас хууль манай Монгол улс маань маш олон улсын гэрээ конвенцэд нэгдсэн олон улсын одоо юу гэдэг эрх зүйн үүрэг хүлээсэн гэдгийг маш сайн ойлгодог учраас ингээд юмэд хамт явцсан байна. Тэгэхээр яг гэхдээ мэдээж бид нар ажиллаж эхлэх бол LGBT хүмүүсээ гээд яахгүй байсан л та. Тэгэхээр саяны дэвдийн нийт бараг цаг гаргасан ярилцсан шүү дээ. Тэгэхээр тэн дээр зүйл дүгнж болохоор зүйлүүд нь гэхээр амарсан одоо юу гэдэг сонсож байгаа хүмүүс маань те LGBT гэдэг дөрвөн нэр томьёог бол лесбиан, гей, бисексуал, трансгендер юм байна. Тэгээд энэ нь бол
эхний 3 нь бол мэдээж хүүсийн чиг бэлгийн чиг баримжаатай холбоотой. Тэгээ сүүлийн Т буюу трансгендер гэдэг юм бол хүүсийн чиг баримжаатай холбоотой. Гэдгийг бол ингээ ерөөхдөө харж байна. Дээрээс нь энэ дээрээс зөндөө олон буруу ташаа мэдээлүүд байдгаа. Тэрийг бол бид нараас нэг дээр ярьсан тийм энэ дээр зүйлүүдийг харж болохоор байна. Тэгээд мэдээж нөгөө LGBT төв байгуулагдсантай бас холбоотойгоор энэ тэнд тархаа бутархаа байсан бол бүгдээрээ нийлээд хүч авсраад идэв юм уу те олон хуулийн зүйл залтууд дээр ч тийм үний бүлтгүүдийг оруулаад цаас сүүлчийн сая хөдөлмөрийн үйл гэж ярьж байна. Ийм харагдаж байна. Тэгэхээр дээрээс нь залуусын одоо ойлголтуудаас жишээлбэл их байна, хандлага нь бол ингэж байна гэдэг юмнууд бас харагдаж байна л да. Тэгэхээр зөвхөн миний зүгээр бодлоор сүүлийн бас хэсэг дээр яг тэгвэл тухайн хүмүүс чинь өөрийгөө илэрхийлэхийн тулд тэгээ магадгүй хүнд ихэлж илэрхийлдэг. Тэр хүмүүс нь яаж хүлээж авах зүгээр юм бэ? Тэрийг одоо хин нэгэндээ таны эргэн тойронд байгаа хүн танд өөрийгөө нөгөө coming out гэж хэлдэг ч тийм өөрийгөө нээж илэрхийлэхийн тулд хэр зэрэг ямар хугацааг туулаад юу мэдэрчээд хиндээ хамгийн түрүүнд хандаад нөгөө нэг хүмүүс магадгүй ямар хөө байдлаар хүлээж аваад идэх хөвчлэн магадгүй энийг сонсноороо бид нэр тэгвэл тэрэнд яаж зүгээр бас хандаж болох юм бэ гэдэг тал дээр бас ярилцуулах гэж бодож байна л да. Тийм ерөнхийдөө нөгөө юу руу явж байгаа юм шиг те дүгнэлт рүү орчих юм шиг те би зүгээр жижиг сэксэн өөрөө бодлын чанарыг яг уу бид нар одоо юу гэдэг нийгэмд байгаа зүйлийг дандаа үйл явцдаа харж авах хэрэгтэй гэсэн зүйлийг бас сонсогчдод сануулмаар байна. Нэг өдөр ингээд бид нарыг LGBT хүмүүсийг гоочлдог те чичилдэг болчоогүй юм бидний үзээд болчоогүй. Уул нь бол бид нар уламжлалтаараа гэж ярих юм бол за соёл ахуйгаараач тэр за түүхээрээ одоо юу гэдэг мөрөглөөрөө итгэл үнэмшлэрээ те шашнаараа бид нар хүлээн зөвшөөрөгдөг байсан ийм нийгмийн одоо маш чухал хэсэг гэж тооцогддог байсан удаа гівэнтхэн энэ бол бас социализмын үед мартагдсан юм байгаа шүү. Тэгээд одоо юу гэдэг уламжлалт гэдгийг те зарим хүмүүс магадгүй зөвхөн социализмын үеийн химиг яриад байдаг. Гэтэл бүр тэрнээс хойш ингээд тэрнээс өмнөхийг ухаад үзвэл ийм болон сайхан нийгэм байсан гэж анализ дээр гарч ирдэг шүү. Тэгээд энэс үрд анализ дээрээс өөр бид нар одоо үнэхээр тэ бичигдмэл одоо их сурвалж багтаа учраас энийг санаж байгаараа. Тэгээ эргээд хэлэхэд бол Монголын залуу хүн те бараг 70% нь 70 илүү хувь нь бол 40-оос доош насныхан байгаа учраас маш залуу нийгэм учраас маш мэдээлэл сайтай учраас эргээд энэ маань LGBT хүмүүст хандах хандлагч гэсэндээ бас нэлээд сайжруулсан гэж би үздэг, хардаг. Яагаад гэвэл 20 жилийн өмнө ч юм уу эсвэл 25 жилийн өмнө эсвэл 30 жилийн өмнө LGBT хүмүүс гэхээр яг юу гэж хардаг байсан. Одоо яг үнэхээр 90 градус зэрэгцсэн дээ. Одоо 180 градус руу бид нэ тэг зөв тийшээ явж байгаа гэдгийг би харсаар байдаг. Чинзоо чад юм шиг байна. Ерөөдөө бид хүн болгоно. Дүгнэлт маяг төсөөлөг байж байгаа. Одоо ингэ бидний яг залуучууд айгу боловсралтай болж юм, мэдлэгтэй болж юм, тэ соёлтой болж юм гэдэг. Зөвхөн соёл боловсралыг зөвхөн юм нэг хэрэгцээнд тулгуурсан байдлаар харахаас илүүтэйгээр тийм боловсрал гэх юм уу зөвхөн диплом барьсан намаа боловсрогч харахаас илүүтэйгээр дэлхийн иргэн байхыг хүсэж ивэл тийм бусад хүмүүс ялгаатай байдал хөдөлмөршүүлдэг. Тэ асуудлыг хүчрхийлээд бус аргаар биш тийм илүү бүтээлч ийм эрхэл суурилсан хандлагаар өөрийгөө илэрхийлдэг тэр нийгмийн соёлыг бүтээхэд залуучууд аюул хувь нэмэр онлайн болж чухал. Тэрийг магадгүй бид нэр боловсруулж харах хэрэгтэй юм уу? Тэгэхгүй бол бид нэр үнэхээр дэлхийн иргэн бус залуучтай хөл нийлүүлэлт авахыг гэвэл бусад нөгөө ялгаатай байгаа гэж хараад байгаа. Тэгээ одоо эсвэл олонхоороо тэрийг болохгүй байгаа гэж харж байгаа залууд тэрнээс эсрэг харин дээр илүү хөл нийлэлт цогтой хамтаа алах нь амар чухал тийм. Илүү нийгмийн баялаг хамтаа бүтээгч байгаа юм бол зөвхөн би стрейт учраас гэдэг энэ хандлагаас илүүтэйгээр бид хамтдаа яаж залууч нэгдэх вэ гэдэг талаас нь илүү хараасаа гэж харж байгаа. За миний хувьд болохоор нэг ялгаатай байна гэдэг нь ялгарлангаа дурхан шилтгаан биш гэдэг байна шүү дээ. Хэнийг хайрлаж байгаа, хэн татагдж байгаасаа болоод ямар нэгэн байдлаар үзий яддаг гэдэг нь өөрөө аюу харамсалтай шилтгаан. Өөрөө бас өөрийгөө юу гэж илэрхийлж чинь, эрэгтэй гэж мэдэрж чинь, эмэгтэй гэж мэдэрж гинүү гэдгээсээ болоод те хүчрхийлүүлж доромжлуулах нь бас аюу харамсалтай шилтгаан гэж боддог. Тийм учраас бусдыг илүү их сонсдог те бусдын орнд өөрийгөө тавьж үздэг байх юм бол энийг ойлгоход аюу амархан бохгүй юу. Тэгээ дээр нь нөгөө нэг LGBT
ялангуяа залуучуудын хувьд сүүлийн үед айгүй нээлттэй бос дээр нь мэдээлэл сайтай болсон үдэн дээрээс үзэл бодлоо илэрхийлдэг, өөрөөрөө бахархдаг, өөрөөрөө илүү нээлттэй амьдардаг болоод байгаа байхгүй юу. Тэрнийхээ үүднээс түрүүн өөрийнхөө come out буюу өөрийгөө илэрхийлэх тэр үйл явц нь илүү их хурцтай гэдэг юм илүү олон болоод байгаа байхгүй юу. Залуучууд маань ингээд өөрийгөө big business мөсөл Petrans гэдгээ ингээд санаа зовхгүй илэрхийлж чаддаг гэж. Ялангуяа social орон зайд бол айгүй нээлттэй илэрхийлээд. Гэхдээ энэ залуучууд гэдэг нь би өсвөр үеэс тэ 30-аас доош хүмүүсийг хэлээд байгаа юм л да. Илүү нээлттэй илэрхийлдэг болсон. Тэгээ энэ хүмүүс яг нэг бодлын visibility буюу нөгөө нэг нээлттэй байдлыг үүсгээд байгаа боловч нөгөө талаар энэ хүмүүсийн хувьд бас жоохон хувь хүний үүднээс сэтгэл зүйн хувьд бас хэцүү байгаад байна. Гэхдээ яг come out хийсэн тохиолдолд хинд эхэлж хийж ийн гэдэг нь айгүй сонирхолтой байгаа юм л да. Хамгийн эхлээд найз нөхөдтэй гэдэг нь ойртойгоо найзууд хийдэлж जैन цаашаа үргэлжлээд pride-д оролцсноороо ингээд өөрийгөө хүлээн зөвшөөрч जैन. За цаашлаад бүр эцэг их гэр бүлийнхэнтэй хэлж байгаа. Тэгээ найзуудтай хэлж байгаа тохиолдолд найзууд нь айгүй эргээр л хүлээж авч ийн л да. Дахиад нөгөө нэг мэдээлэл сайтай болсныхтай найзгаа аюу сайн дэмжиж чинь гэр бүл харин аюу сөргөөр байгаа. Эцэг их нь өөрийнхөө хүүхдийг LGBT гэдгийг хүлээн зөвшөөрч чаддаггүй. Тэгээд хамгийн түрүүнд тэр хүмүүсийн айдаг айц нь уруу татагдчихлаа. Эсвэл LGBT хүмүүс аюу их ялгарлан гадуурхагддаг учраас миний хүүхд бас ялгарлан гадуурхагдана гэж айсандаа тэр хүүхдийг өөрчлөх гэж аюу их оролддог. Тэгээд түрүүний хэлсэн нөгөө ойрцтойхны хүн LGBT байх мэл хүмүүс илүү их юм уншиж судалдаг гэдэгтэй адилхан эцэг эхчүүд жишээлх юм бол хүүхдүүд нь LGBT гэдгийг хэлсэн тохиолдолд маш олон зүйл судлаад манай төвдөө ирээд жишээлх нь уулздаг байхгүй тийм энэ бол болж байна тийм. Тэгээд ингээд тайлбарлаад ярилцсны үдэн дээрээс хүмүүс бол ойлгодог байхгүй тийм. Хамгийн эхлээд ингээд come out би өөрийгөө хэлээд тэр хүмүүс шоконд орох нь хамаагүй тийм. Тэр хүмүүс цаг өг тийм. Миний амьдаа зөвлөгөө өгöd байгаа юм л да. Өөрийгөө ингээд нээлттэйгээр хэлээд ямар тохиолдол хэцүү байдалд орж байгаа хүүхд залуучуудад зөвхөн хүүхд залуучууд биш тийм. Бүх насныханд яг хэлж болно тэр хүмүүс магадгүй шоконд орж болно те ойлгохгүйж болно тэр хүмүүс өөрийгөө илүү мэдлэгжүүлэх уншиж судлах цаг хугацаа өгтэй тэрний дараа ингээд дахиад ярилцах бол ярилцаж ойлголцсны үр дүнд хэн ч асуудлыг ойлгодог болсон те ялангуяа одоо шинжлэх ухаан анагаах ухааны салбар өөрийн үед нийгмийн ухааны салбарууд хизээж нэг өвчин буруу зүйл гэж тайлбарлахгүй учраас тэрнээс яагаарай хүмүүст ямар нэгэн байдлаар уншиж судлах, мэдлэгжих тэр боломжийг олгоод дахиад ярилцахад бол боломжтой гэж хэлдэг. Шинэ одоо би яг гэрийнхэндээ come out хийж байгаа. Одоо би гэрээсээ юм лээ. Тустай гараад аяг болно гэж байхгүй юу? Энэ бол тийм ингээл бараг манай гэрийнх надад зардаг байгаас гэж хүсчихсэн юм. Ингээл анхаарал нэг тавиасан юм байна. Тэгэл яг ингээл би тийм өөр come out хийсний дараа бараг 14 хоног бараг манай гэрийнх баймаа цолж байгаа. Одоо хаана явж чинь, энтэй явж чинь. Тэгээд хайр болж байгаа гэртээ, тий? Хараа даалгараач юм энэ гэл. Ил айман гэдэг болсон. Тэгэнгүүт би баялаадсан чинь таны яг яг хэлчихшээ. Хин нэгэн зодуулчих тий? Тий? Хин нэгэн чамааг ажлын байран дээр чи сургууль дээр шам ингэчүүтэй гэж байнга асуудаг болсон. Гэтэл би болохоор тэгээ хэлж байхгүй. Тэг миний байгаа орчинд орон зай бол тэр нэг орон зай энэ надад бол ээлтэй аюулгүй тий. Тэгээ би ядаж би хэн нэгэнд би өөрийгөө илэрхийлэх тийм чадвар би ингэ суудсан байгаа учраас энэ санаа зовлох хэрэггүй. Тэгээд LGBT ихэр амин эмзэгтэй амин ингээд ингэж сул дорой гэж хардаг юм байлтай манай гэрийнх нь ингээд харахад бол ялангуяа ингээл хүүхдэн байх юм бол бүр тэгж хаддаг даах ч нэр ингээл тэгээд тийм юм бэ тийм аим хандлага авдаг. Тэгээд ер нь бол цаг хугацаад ингээд явахад бол намайг миний дүү гээ юу эсвэл манай хүү гээ юу гэдэг хандлага хандлага өөрчлөсөн байхгүй юу? Одоо миний надаас асууж зүйл нь болохоор тий ажилчин хэрвээ сургуульчин хэрвээ тий гэдэг л зөвлөлийг асуудаг. Тэгээс намаа одоо өвдөж тэгж тэр талаас ярих харилцсан харин ярьдаг тал нь болохоор өмнө ихнээ аваач ядрах асуудаг гэсэн бол одоо манай ихчээ өөр амар тийм юу байхгүй юу? Яг лээ. Өөрөөр юм байхгүй юу? Одоо асуух зүйлүүд нь болохоор биш манай Монголд ерөөсөө хүүхд төршлөх тийм хууль байдаг гэсэн ордгоо юм уу? Маа тийм юм яа тий жигсэн юм гэдэг юм уу? Амар өөрт нэг ойлгомжтой танилцах гэж ордог. Тэгээ тийм юм хууль байхгүй юм байхгүй. Нөө яг хэцүү юм бэ. Тэгээ манай хайсан байхгүй. Google-с айл орн илүү тий ээлтэй орн байна. Хайсан байна. Хайснаа надад л болж байгаа. Биш Канад айгу боломжтой орн юм биш тий. Канад явах уу? Тэгээ би арих болоогүй явах болоогүй бичээлээ төгсөн. Тэгээ надад чи хийх ажил зөндөх байна гэх тий. Тэгээ одоо ингээ Facebook-оор нэг зураг авахгүй л ингээл яг нэг ингээл чадхтай ажиллаж зургууд авахгүй л
Манай хүн болохоор гэрийнх нь аяг өөрөөр болж утсан. Энэ хүмүүс нь л яваад байгаа юм байна. Эрхийг л яваад байгаа юм байна. Нийгмийг амин өөрчлөлт яваад байгаа юм байна гэдэг амин арай нэг өөр үнцгээс амин хардаг болчиход байгаа. Тэгээд саний нэг аль ортны хүмүүс нь хэрвээ LGBT байх юм бол илүү судалдаг шиг. Зарим нь яг олон танигдсан жишээ нь тий солонгоо гэл би солонгоо гэх юм бол надаас уцаар бол би солонгогийн пэйж байна уу тий фэйсбુક нь байна гэж байна. Тэгэл өгөхүүд нь тэр фоллоу хийдэг болсон. Тэгэл тэрний яриа тий ингэж юм шийрэлдэг. Тэгтээ дандаа шийрэлттэй нэг үжигдсэн бичгтээ дандаа эрг аргаар бичдэг болсон. Тэгээ өөрийгөө солонгогийн фэн гэж ингэж нийлэлдэг тий. Гэтэл өмнө болохоор ерөөс манайх тийм байхгүй ш. Манайх ч ингээл айгу олон цэргүүдтэй аймар өссөн ах нартай, аавтай тэгэл тийм стереотипд баригдсан мужик тийм маскулин гэх болохгүй. Гэтэл одоо шал өөр болчихсон. Тэгэл цэрэгд явуулъя гэдэг ихгүй манайх нар бол шууд. За юу вэ? Энийг клирдээ болоо бид юугаа бодож байгаа гэх чинь тий. Тэрний оронд ажиллая гэдэг ингээд суул явуулсан дээр чинь. Тэгээ нөгөө би өмнө нь болохоор би хүсгүй байгаа амар чухал биш. Тэгээ явуулах хэрэгтэй ирэх учраас гэдэг хандлт байсан одоо өөр болсон асуудаг болсон ч байх шээ. Тэгээ эндээс яг би юу хэлэх гэдэг хэрэг хэрвээ би магадгүй яг LGBT асуудлаар ингээд судлаа сайн дурай хийгээл тэгээ өмнө ингээл хүний эрхийн чиглэлээр 91 байгуулт яваагүй байсан бол магадгүй би өөрийгөө илэрхийлэх тэр илэрхийллээ би яаж илэрхийлэхгүй мэдгүй басаал эргүүлээд магадгүй гэрийнхэндээ ялган гадрахтай өвчгөл өртөх магадлалтай байсан баг. Тэгэхээр одоо яг ингэж ялгаа магадгүй яг өсвөр үеийн яг ингээ өөрийгөө тийм илэрхийлж чадахгүй байгаа магадгүй найзтай илэрхийлж чадахгүй байгаа юм залуучтай юм бол илүү яг LGBT төвөөр өөрчлөлт яг их өөрсдийн хэрхэн асуудлыг ойлгох тийм нэгээ очиж ингэ судлаад мэддэг. Тэгээ хизээ нэг нь чамаа ингэх юм бол тэнд ядаж нэг тийм ингэ хилдэг юм байх юм бол өөрийгөө зүгээр ойлгох юм бол магадгүй хурдан өөрийгөө төлөмшөөрөх процесс хурдан унтах шүү дээ. Тэгээ аим гэхдээ айцгүй тий аядлгүй ч юм өөрийгөө бий болгох юм аа. Ийм хоёр төрлийн хүлээн зөвшөөрөх процесс гэж юу нь бол харагдаад байгаа байхгүй. Эхний болохоор тухайн хүн өөрийгөө хүлээн зөвшөөрөхтэй. Багасаа юу нь бол мэдэрдэг гэж байгаа юм л да. Нэг биш үү. Гэхдээ тэрийг юу вэ гэдгийг мэдгүй. Хизээ тэрийг илүү их ойлгодог болохоор хөвчлэн өсвөр насн дээрээ ер нь юм байна. Одоо гэдэг явахтууд залуус ярьдаг те. Үеийн одоо хүүгүүд нь болохоор охтууд ярьж маралтай одоо ингээл хөх ярьдаг ч юм одоо яадаг ч юм те ингээ явдаг байхад би биш байгаад байна гэдгийг ерөөхдөө яг нөгөө ухамсарлаад ойлгодог нас нь ер нь бол өсвөр нас гэж аах байна. Тэгээ тэрнээс хойш яг уу гэхээр хамгийн эхлээд бол төгшүүр үсдэг. Би яагаад ингэж юу? Би ганцаар юм байгаад байна уу? Надтай адилхан юм хүмүүс байдгүй юу гэдэг нэг тиймэрхүү. Тэгээ одоо харцангуй мэдээлэл байгаад байгаа учраас бас хүмүүс мэдээлэлүүд олж авч байгаа л та. Тэгэхээр тиймэрхүү төгшүүрээс үүдэлтэйгээр нөгөө хувийн амьдралаа нуудаг, найз охинтой байгаагүйгээ хэлхээс хэцүү байдаг ч юм уу те. Байхгүйгээ илчлэлээр илдэг бусаар бодчихдээ юм болов гэх мэтлэнгээр хувийн амьдралаа нуух ч гэдэг юм. Төгшүүрч ерөнхийдөө автах магадлал айгүй өндөр байдгаа гэдэг марагддаг. За ингээд явсаар бүр нас биеийн түрээд тийм үү ер нь л угаасаа л юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд те. Тэр тохиолдолд хамгийн дотныхоо хүмүүст буюу яг үнэхээр бол найзуудтай айгүйх хөвчлэн coming out хийдэг. Тэгэд яг тэр процесс дээр бас одоо нийтлэг анзаарах гэж ч гэдэм үзүүл нь юу гэхээр одоо тогтоонд хин нэг нь одоо өөрийгөө ингэж илэрхийлээд хэлжлээ шүү дээ. Би ингэж гей маск бол лесбиан юм а гэдэгтэй тогтоонд хэлждэг. Тэнгүүд тогтоонд тэрийг манай найз энэ удаан жилийн хугацааны хэцүү бэрх одоо замыг туулаад тэрийг надад хэлж ийна гэд хүлээж авдаг нэг хэсэг нь байна. Нөгөө хэсэг нь болохоор нөгөө түрүүн бас чимдэг хэлсэн шиг би гей найзтай гэж жоох одоо өөрийгөө одоо юу гэдгийг те өөр төрлийн найзуудтай гэж сурталчлах маягаар бас те айгу токен гей найз уу. Тэр айгу буруу утгаар одоо ашиглах ч гэдэм үү те. Тэр хүн нууцаа надад хэлж яхад би тэрийг нь олон хүмүүст хэлэх ч гэдэм үү. Тэр нь буцаага доогдох болж хүрдэг ч юм. Иймэрхүү бас байдаг учраас та хэрвээ таны хин нэгэн дотны хүн иймэрхүү байдлаар тантай харилцсан болвол удаан хугацааны тэр хэцүү хүн төгшүүртэй нөхцөл байдлыг туулсан шүү. Тийм учраас танд хэлж байгаа шүү. Тэгэхээр тэрийг нь та нэг өөрийнх нь зөвшөөрлгүйгээр хүн амьтанд одоо тийм ингээд сурталчлах шиг юм ил гаргах гэдэг зүйлээс аль болох боломжлох хэрэгтэй гэдэг нэгдүгээр асуудал. Хоёрт нь юу харагдаж байгаа гэхээр гэр бүлийнхэндээ асуудлаа дэвшүүлэнгүүд гэр бүлийнхэн ялангуяа ээжүүд хамгийн эхлээд аюу асуудал одоо ундаг гинэ. Би жирэмсэн байхдаа юу идээд ууч юу?
Тэгээд энэ тэнд очиод янз бүрийн одоо аваар усалт ч гэдэм орж исэн бол тэрнээс мань болчихоо ч гэдэм ингээд хэсэг айгүйх ээжүүд ялангуяа айгүйх асуудалд ордог гэж юм л. Яг тэр гидсэндээ тэгж төрүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бол айгүй одоо хэцүү хэсэг байдаг. Тэгээд ээж нь ч байна уу, аав нь ч байна уу, ах нь ч байна уу, эгч нь ч байна уу, дүүн ч байна уу, тухайн хүнийг тийм гэдгийг хүлээн зөвшөөрөөд эрэг хандлагатай болоход тодорхой хэмжээний хугацаанд шаардагдана. Тэгэхгүй бол ихэнхдээ бас хүмүүс хэлэнгүүд миний төрөл төрөсөд юм чинь шууд тийм үү гэдээ даалгаж чад хүлээж авна гэж боддог те. Гэтэл зарим тохиолдолд бас тийм биш. 1 жил, 2 жил, 10 жил магадгүй зарим хүмүүсийн хувьд тэр нөхцөл турштай хөлөмж өрч чадахгүй тийм ч гэсэн байхыг үүсэхгүй. Тэгэхээр тухайн хүн гэр бүлтэй бас өөрийгөө одоо илэрхийлж хэлж байгаа тохиолдолд шууд ингээ эрэг зүйл бас хүлээх гэхээс илүүтэй хугацаа хэрэгтэй гэдгийг нь ойлгох гэдэг тийм магадгүй нэг хэлхээс өмнө энэ талаар жоохон мэдлэгжүүлж болно шүү дээ. Энэ талаар зургатаар гаргуулж жоохон дискшн өгнүүлчихдэг те. Өө эн чинь нэр ийм юм шинжлэх ухааны систем байлээ шүү дээ. Ийм хийж байгаа юм шиг гээд тодорхой бэлтгэжиж болно шүү дээ. Тэрнээс сүүлийн хүүхдүүд тэгдэг болчиход байгаа байхгүй юу? Ирж байгаа хүүхдүүд ч биш залуучууд те. Хүүхэд залуучууд бүх насныхан маань ингээд эндээс брошюрыг авч явал зургатаар тийм гарсан чинь ширээн дээр нь ойлгох нь өрөөнүүлдэж ч юм уу. Тэгэнгүүтээ ийм асуудал гарахаар нь боломж олбол хөрхөн дискшн хийцдэг те. Тэгж жоохон бэлдэж байгаа би явандаа яаж авдаа хэлэх гэж байгаа юм а те. Гэр бүлийнхээ хэлэх гэж байгаа юм гэсэн тохиолдол байгаад байдаг те. Чарльз Радклифф ингэж хэлсэн байдаг шүү дээ. Harry Potter маань LGBT эрхийг дэмжихийн тулд Чарльз биш. Daniel Harry Potter ингэж хэлсэн байдаг шүү дээ. LGBT эрхийг дэмжихийн тулд өөрөө LGBT байх шаардлагагүй. Хүн л байх шаардлагатай те. Гэвч чинь ерөөсөө ер нь хүний эрх гэдэг маань өөрөө яг ийм л зүйлтэй. Хэрв одоо юу гэдэг нь жишээ нь Монголд ямар нэгэн хүний эрхтэй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрх ч юм уу, хэл сангийн зүүн ч юм уу, шишний зүүн ч юм уу, бэлгийн зүүн ч юм уу, ийм хүмүүсийн хүний эрх нь зөрчигдөж байгаа гэхэд бүхэлдээ одоо Монгол улсын хүний эрхийн нөхцөл байдал бас онцгүй байна гэж үздэг байхгүй. Хүний эрх маань өөрөө ямар нэгэн байдлаар эренлэгддэггүй зүйлтэй энэ нийлүү чухал эсвэл энэ дотоо ч юм уу эсвэл хуваагдаад те за энэ хүмүүсийн л эрх илүү чухал эсвэл энэ хүмүүсийн л эрх чухал биш ч юм уу эсвэл одоо юу гэдэг бүгд нь хамааралгүй те зүйл биш түгээмэл зүйл үл хуваагддаг зүйл те эренлэгддэг зүйл учраас одоо юу гэдэг LGBT хүмүүсийн одоо хүний эрх зөрчигдөж хүн болгонд хамаатай гэр орооллын хүмүүсийн одоо эрүүл агаар те эрүүл орчинд амьдрах эрхэн зөрчигдөж энэ бол гэр орол байтугай те бүх одоо Улаанбаатарын хүмүүст хамааралтай зүйл эхийн эндэгдлийн явагдаа тэгээд хүүхдүүд ингээд төрөхтөө эсвэл эхчүүд төрөхтөө насарч ирэх энэ бол бас бидний л асуудал бид бүгд болгоны л асуудал байхгүй. Тэгэхээр юу гэдэг бид нар зөвхөн тодорхой одоо нийгмийн ч юм уу эдийн засгийн хөгжил дээр очиж бид нар ийм асуудлыг ярина. Одоо жишээлбэл LGBT асуудлыг ярина. Яг л Монголд ийм их ядуурлал байна. Эсвэл Монголд ихийн эндэгдэл юм байна. Эсвэл одоо юу гэдэг нь агаар орчны бохирдол юм байна гэж хүмүүс ярьж байл. Үгүй энэ бол одоо маш тийм одоо хүнд асуудал байнга явж байгаа хэвээр. Бүх асуудал яригдж байгаа хэвээр. Хүний эрх л одоо юу гэдэг нь ямар л хүний эрх асуудал одоо юу гэдэг нь зөрчигдөж байна. Тэрийг бид нар ярихгүйгээр өнгөрөөж болохгүй тийм. Одоо жишээлбэл би санаж байна л да ер нь яагаад энэ подкастыг хийх болсон бэ, энэ сэдвийг хийх болсон бэ гэдэг шалтгааныг эсвэл өөрөө хэлжсэн те. Осорж ямаа гэдэг хүүхдийг хаач явж исэн хүмүүс зодоод янз бүрээр доромжлоод те янз бүр болгоод байна. Тэгээд энэ талаар хүмүүс ерөөсөө юу ч дуурахгүй байна. Өөрөө чинь ингээд орчин дээр нь хүмүүс ерөөсөө энэ талаар дуурахгүй байсан. Их хүн санагдсан баг те. Тэгээ эргээд харсан чинь бас LGBT хүмүүс маань ч гэсэн энэ талаар нэг юм дуурахгүй байна. Бараг л дооглол доромжлол энийг л те энэ одоо бараг л транс хүмүүс ихсчлээ гэдэг ч юм уу те. Тэр хүн транс үгүй мэдхгүй те гей үгүй мэдхгүй байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө ингээд LGBT хүмүүс нь ч гэсэн нэг тийм одоо зарим LGBT хүмүүс жоохон онцгой ханддаг ч юм. Ингээл хэлж байгаа байхгүй. Яагаад зарим хүмүүсийг илүү дээр гэж үздэг та. Яагаад зарим хүмүүсийн үнцнийг илүү тавьж үздэг та. Тэгээ яагаад зарим хүмүүсийн үнцнийг ямар нэгэн шалтгаанаар ингэж доор үздэг та. Үгүй ийм байх ёсгүй. Тэ. Монголын нийгэм маань өөрөө нөгөө түрүүн хэлээд байгаа уламжлалт ёсороо хүн болгоныг одоо үнэтэй хүн болгонд яг ижил үнцэн өгдөг гэсэн ийм гоё арт хүн байсан байх чинь яагаад одоо ингэж ийм сонин нөгөө бүр хүний одоо юу гэдэг юм чанарыг ирэмблээд хүний үн цэнийг нэмэлдэг болсон байна
тий. Энэ аюу хүн санагддаг тий. Ямар ч сан авсарч ямаагийн тухай ярихад бол LGBT төв бол ямар ч сан тусалж байгаа олон юм дээр нь туслаад явж байгаа бах тий. Тэгээд яг тэр хүүхдийн талаар нэг өөрхөн зөвшөөрлөг ярихад тийм чухал ярих боломжгүй л юм л дээ. LGBT төвөөр ямар ч тусалж байгаа юм гэхдээ тэгэл болч тээ. Тэгээ миний хувьд бол одоо ингээд хөндлөнгөөс харж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүн одоо LGBT байх үгүйгээс үл хамааран зүгээр гудамжаар явж байгаа хүнийг очиод зодж ийн гэдэг чинь л үрээ тэр бол хүлэн зөвшөөрөх боломжтой байхгүй тийм. Би одоо гадуур зүгээр нэг одоо тийм жирийн юм хитэ хувцалгаас өөрөөр явж байгаа тийм нэг хүн намайг үрж ирээд зодж ийн гэдэг чинь тэр бол үгүй юм байна. Тэгэхээр хүчирхийлэл одоо хүчирхийллийн соёл байг манай Монголын яг одоогийн нөхцөлтэй 21-р зуунд аюул энгийн болчихсон байгаа байхгүй. Яг ямар одоо хүчин зүйлээс болоод энэ хүчирхийллийн соёл энгийн болчихвоо гэдэг дээр бид нар бодох хэрэгтэй цаг. Тэгээ яагаад одоо юу гэдэг гэр бүлийн хүчирхийлэл ийм их байгаад байгаа. Яагаад гадаа гудамжинд зүгээр хүн таалагдахгүй байлагт очиод зодчиж болоод байгаа те. Энэ хаанаас гарч ирээд байгаа? Энэ их уур уцаар те. Энэ хүчирхийлж болно гэсэн сэтгэв. Энэ дээр бид нар ярих хэрэгтэй цаг болсон. Энэ болохоор юунаас ингээд жоо халиа явжтэй илүү өргөн уураас үл тэгэхээр энэ дээр би дахиад өөр подкастн дээр энэ дээр цагтаа хож бодож байна. Танд бүхэнд нь маш их баярлалаа. Урлагийг хүлээж аваад ирж бас цаг гаргаад ярилцсанд тэгээд баярлалаа. Баярлалаа. Тэгээд подкаст нь бас цаашдаа амжилт хүсье. Баярлалаа. 2 цаг болцсон. За селфи явнаа болоогоо.